каст боксын хүмүүс ингээд битсэн юм уу уншилсах гэсэн чинь манай нэнэ болохоор айгүй гоё ярьж байгаа өнцгөн таалагддаг. Харин манай бараа бол гоё чанга нээдэг. Тэгээд дуусчихлаа. Цочтлаа. Чанга нээдэг гэдээ дуус. Би наваа ингээд захад нэг үг хэлгий болоо гэсэн чинь нэнэ айгүй гоё өнцгөөс ярьдаг. А бараа их гоё цочтлаа нээдэг. Миний зүгээр өөрөөрөө зүгээр цочтлаа нээдэг л байгаа байхгүй юу? Чи гондомоор ч юм шиг те. Сайн байцгаана уу сонсогчдоо. Underdogs in the house babies in the street. Годомжинд байна. Коронавирусээс болж хаоса зарсан гэхэд төлөх чадваргүй болсон. Билээ төлөх чадваргүй болсон. За баярлалаа. Өгчтэй юм л юм л та тийм. За сайн байцгаана уу сонсогчдоо. Тэгээд Underdogs сонсогчтойгоо бас 10 хоног баг 11 хоног уулзалтааг байна. Тэгээд сөчнөө мэн бас одоо подкастыг шахаж шаардж байна. Шахаж шаардж байсан. Байлгүй энийгэд үү. Шахаж шаардсныг нь яриад энийгэд үү. Өгөн жоохон гимш хэвээр байгаа. Гимш уучлаарай уучлаарай. Энэ шахаж шаардж байсан гэсэн энийгэд. Йоо. Тэгээд таад тэгээ бас ингэж учрын залгаж байгаа даа. Бас төлөв их баяртай байна. Тэгэд подкастаа ямар чсан яриа руугаа орохоос өмнө подкастынхаа ивент тэтгчиг та бүхэндээ дурдъя гэж бодож байна, тийм ээ. Подкастаа мэн Nara Construction гэдэг барилгын компани хамтарч ажиллаж байгаа. Та бүхэн Америкт барилгын дотоод заслын ажил шаардлагатай болох юм бол та бүхэн манай подкасттай холбогдоод Nara Construction-ор тухайн ажлаа хийх боломжтой шүү, тийм ээ. Баярлалаа. We are growing. Сүрэтэгтэй. Аха. За, спонсорт байгууллагатай баярлалаа. За, тэгэд ойрд бас сонь сайхан юу вэ, тэ? Мэдээж короногоос гадна ихлээрээс короноос гадна юм ярихгүй юм билээ. Угаасаа ер нь байхгүй. Бүх юм коронатой холбоотой байна. Үгүй ээ, байхгүй шүү дээ. Харин тийм. Тэгэд нэнийгэр одоо сонь сайхан байхгүй байна. Тийм. Тэгэд өмнөх подкаст бас хүмүүс таалагдсан уу, тэ? Энэ айгуу жоо хандал багтай. Эвгүй асуулт өө, тээ. Яг өчтөр шивн би таалагдсан гэж байгаа шиг. Тэг тийг асуулт тээ. Хүн тэгээд юу гоё байсан. Би ямар байсан? Гэтэ ч өөдөө чам ямар байсан? Лаг байна. Лаг байна. Наа ч бүр бүртээ амьд юм байна. Юу гэж хариулах юм тээ. Тэг тийм анигаа л. Тэг ирчүүдэлт гэж баг асуулт өс тээ. Эмхтэн эрэхтэй гэсэн сексэж дусчал. Сай гоё байсан уу гэсэн. Гой эсэн гэсэн чи гой маа гэдэг чи яа тийм яа гой маа тийм наачаа гонигтай ч юм шиг тийм гонигтай байс тийм гой маа гой маа сэтгэлээр унц тийм тэгээд гадуур бас хамаагүй гарч чадахгүй тоо холбоотой битэр подкаст бас гэр студид бичиж байгаа тийм бас тийм гэртээ бичиж байгаа өмнөх дугаарыг сонссон чинь бас жоохон нөгөө юм битүү газар биш учраас жоохон ингээд цоор орсон. Жоохон цоорооч байгаа. Энэ дугаар ч гэсэн ерөнхийдөө бас тийм байгаа. Гэр студид сайхан хоол ундаа идээд, чихрээ идээд, кисс идээж юм даа. Тийм, сая би бас нэрэ тэгтээ коронавирус холбоотой л даа. 74,000 долллараар хэрвээ энд даатгалгүй тохиолдол эмчлүүлэх юм бол 74,000 доллар төлнө гэсэн. Корона юу? Короныгийн эмчилгээ. Аха. Тийм үү? Тийм. Оо, би үнгүй гэж ойлгодог. Төрснө төлж байгаа юм уу тийм хүмүүс? Тийм 74,000 долларын төлбөр төлнө өгсөн байсан. Тийм. Тэгээд би маска 3 давхарсан гэх. Шатлаад. За тэгээд сонсогчтой бас хүлээлгэсэнд хүлцэл өчгөө. Лаа. За тэгээд та хэдэр минь сонь сайх юу байна? Бүгдэрэг толгоогоо тогцгоо. Эсвэл ярьцгаа. Би хай бас яг подкаст сонсож байхдаа өөрсдийнхөө подкастыг сонсож байхдаа ярьж мээрээ тий. Тэнийг юм уу муу гэж хариулж өрөөлөө тий. Алдаа малдаа бас байдаг тий. Манай подкаст нь тий ингээд зарим юмыг буруу дурдсан ч юм уу. Эсвэл нэршлийн өнөө хар өнгөд арьснуудтай тэмцээ мэмцээ гэдэг ч юм уу тий. Тэгээ явсан өнгө үзэл юуны арьс юулаа өнгө бишээ. Арьс өнгөөр ялгарлан гадуурх
гадуурхтай тэмцээч шиг юу ч хэлээ мэдгүй одоо сандгүй гэсэн чинь тэгээд одоо яг буруу хэлээ гэсэн зүг хэлээд байдаг. Тийм тийм waste дээр одоо биш хэл нөгөө landfill гэдэг чинь өөрөө л хогны цэг гэсэн үг шүү дээ. Хогны төв тэрийг яг нэг тийм landfill хогны цэгийн юм шин өөр нэг юм төрөл байдаг юм шиг ярьсан. Би бүр өөрөө сонсоод чи юу яриад байгаа юм бэ? Landfill гэдэг чинь хогны цэг гэсэн үг шүү дээ. Landfill хогны цэг гэх юм. Үгүй landfill илэг хогны цэг гэж үгэд. Илсэн сахар гэдэг шиг. Илсэн сахар гэдэг чинь илсэн сахар. Тэгэхээр илсэн сахар. Айтх чандаа ойлгосон яасан бэ? Ежисэ юу дээр хэлсэн сахар гэдэг мэдгүй хараа зүгээр инээвэр сарагдаад байна чи. Яасан гэдэг? Илсэн сахар гэдэг нь шүү дээ тий. Сахар гэдэг чи өөрөө илсэн чихэр гэсэн үг шүү дээ тий. Тий. Тэгэхээр чи илсэн сахар гэхээр илсэн чихэр болчих жоо тий. Юу гэсэн чи үг илсэн сахар мэдгүй ээ мэдгүй. Хүмүүс гэж ярьдэн шүү дээ илсэн чихэр. Илсэн чихэр гэдэг нь. За энийг бодъё. Илсэн чихэр сахар илсэн сахар. Юу сахар чихэр сахар болоо ч. Чи ойлгохгүй юм уу? Ойлгохгүй нэ арич ярьж. Чи дараа нь дахиад подкаст сонсохтой. Тийм тэгэд бас ийм жижиг сажиг алдаанууд их гаргасан байсан. Тэг манай сонсогч нар бол ойлгоовчж байгаа үлгүй тийм. Бидээр бас. Тийм тэгэд юу нэг нөгөө нэг одоо чи подкаст дээр бэлтжих та яг энэ статистикийг яг зөв болж хэлэхгүй бол одоо зарим статистик зарим мэдээллийг яг буруу хэлэх юм бол тэр мэдээлэл одоо жоохон хор уршигтай ч юм те. Яг үнэ. Хэзээ ч яг энэ дээр л буруу мэдээлэл өгч болохгүй гэсэн мэдээлэл дээр олол яг одоо яг алдахгүй байхыг болов уу гэн боддtiin те. Яг нэг жижиг сажиг нэг юм дагалдах мэдээллүүд төр бол зарим юм дээр жоохон анхаарал алдаад буруу хэлдэг буруу яадаг юмс зөндөө байдгийл мэлээ. Ялангуяа нэ үндс яг юм статистик мэдээнээс гадна одоо тэр ингээ 2 дахь 3 дахь одоо их сурвалжин дээр дурдахдсан зүйлээ би өөрийнхөө одоо уншсанаа эргүүлэн санаж ярихтаа их алдаа гаргадаг юм байлээ. Тэг үнэн. Тийм. Тэгээ утгын алдаа ч юм уу те. Тэгээ харж буруу арай жоохон ташаа ойлгогдсон байсан юм аа. Улам хүмүүс ташаагаар ойлгуулад нэг л ташаарсан хүмүүс. Ташаа л үз. За тэгэд манай одоо Castbox бид нар ч бас их олон сувгуудаар сүйл цатсан гэд ярьсан тийм. Тэгээд Castbox-ыг өөрсдийн болгосон гэх үү. Тийм ер нь нөгөө тийм сувг байгааг өөрснөө сүйлд мэдээд. Аха. Тэгээ одоо яг бит хоёр яг өөрснөө админ болсон. Админ болсон. Тэгээд Castbox-ор сонсдог Underdog сонсогчд маань бас бид нартай бит хоёртой бас холбогдож юу үлдээсэн байсан тийм. Коммент үлдээсэн байсан. Баярлалаа бүгдэнд баярлалаа. Тэгээд мөн iTunes-ийн рейтинг бол бас өссөн байсан. Нэг хүмүүс нэг юм од өгсөн үнэлгээ бас нэлээд өндөр болцоо лтай 100 төгчсөн үү. Ад дээр 100 хүрээгүй те. Тийм, урд нь нөгөө нэг яг тэр рейтинг гэдрийг хараад байхад нөгөө шин дугаар хийнгут хүмүүс сонсолт нь өссөн гутлаа ингээд буцаад унчаад байдаг ус байхгүй. Одоо нөгөө хийсэн дугаарын тоо их болоод ч тэр ер нь ингээд хүмүүс хоочин дугаар удаа ингэж нэхэж сонсоод байдаг те. Ер нь тийм болсон байлаа. Тийм, бас чамгүй олон одоо 24-т дугаар те. Тэгээ 24 дугаар тий 24 дугаар одоо спешиал дугаартайгаа нийлэх юм бол энэ спешиал дугаар орж байгаа юм шүү дээ. Орохгүй байгаа. Одоо энэ л чи 27 гэсэн үг тий. 2 баяг үгүй нэг шинэ жилийн юу хийсэн спешиал дугаар орсон тий. За тэгээ ингээд бодоход нэнэ бараа хоёр нь бас 27 дугаарын ард гарсан байна. 27 дугаарчудад дор хийж цаг тий. Тэгэхээр чи баг яг бүтэн нэг та бүтэн одоо 27 дугаарыг сонссон бол бүтэн нэг хоног тий амьдралынхаа 24 цагийг дор хийж тий. Бид хоёртай хамт бид хоёр лаг байна. Ахын хэр байна. Ах нь одоо хоёр ах нь хэр байна. Дүүд аа. Дүүд ч оо. Ах нь ямар байна. Яа юм бэ? Зарим нэг юм бас дотоод юугаа хэсгээ гаргаж ийн. Дүү нь ямар байна гэлтэй шүү дээ. За тэгэд өнөөдрийн дугаар бол бас нэг юм сонирхолтой дугаар аа тэгээ манай сонсогч маань бас бид бүхэнд Underdogs podcast санал болгоод тэгээд 4 сартай холбоотойгоор мөн энэ сарын 4 сарын 2-нд болсон ч явахтай тохиолддог ийм одоо ийм
өдөр өдөр тий тэмдэглэл тий тэмдэглэл биш юм аа тий sorry тий энэ нь болохоор яг нөгөө 4 сарын 2-нд дэлхийн аутизмыг таниулах өдөр аа яг үн тий аутизм awareness day гэдэг юм нэртэй тий ийм өдөр бол 2007 оноос хойш ингэж дэлхийд даяараа хамгийн анх Америк ингээд дэлхийн одоо аутизм таниулах өдөр болгоод тэгээд Америкт 4-р сарыг ер нь аутизмыг таниулах сар болгож ингэж бүтэн сарын турш олон нийтэд одоо зөв эрг ойлголт төрүүлэх тийм олон ажлыг бас хийдэг юм байлаа. Тэгээд манай подкаст руу холбогдож тэ нэгэн сонсогч маань одоо ингэж хүсэлт тавьсны үндсэндээс бид хоёр бол одоо ингэж хийхээр шийдсэн байгаа тэ. Аутизм гэдэг энэ сэдвийн талаар өнөөдөр одоо Underdog сонсогч та бүхэнтэйгээ бүтээр ярилцахад бэлэн болсон байна. Тий. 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 Энэ Мишех гээд юм манай сонсогч. Агу лам заяа юм байна. Японы Токио хотод ингэж ажилладаг. Тэгээд өөрөө юм оюуны ялгаатай хөгжөлтэй хүүхдүүдийг хөгжүүлэх төвд сурагч багшаар ингээд 3 жил ажиллаж байгаа. Аха. Одоо декрет аваад Японд байдаг ийм бүсгүй бит хоёрт одоо санал болгосон тий. Аха. Тий. Тэгээд бит хоёр бас өөрснөө энийг тодорхой хэмжээнд судлаад өөрснийхоо одоо бас ингэж ярэ гэж шийдсэн тий. Яг үн тий. Тэгээ аутизм гэдэг үгийг бол бид нар бол сонсч ирсэн. Би яг хувьдаа бол за энэ ийм сэдвэр хийх юм байна гэж нээнэтэй тохирцсныхаа дараагаар яг нэг Дауни синдром болон аутизм хоёрыг одоо нэг ижил нэршилтэй одоо аутизм гэдэг нь монголоор Дауни синдром гэсэн утгатай байна гэдэг ойлголтыг өвч ирсэн байлээ. Тэгээ энэ бас буруу болохыг мэдсэн. Би бас нэлээд ташаа буруу ойлголттой явж исэн гэдгийг ойлгосон. Тэг. Гэхдээ ер нь бол нийгмийн ажил гэдэг одоо хичээл оюутан байхад авч исэн. Тэр үед бас ингээд ойлголтуудыг авч исэн ч гэсэн тэгээ тэрнээс хойш одоо олон жил өнгөрсөн учраас ингээд мартцсан байсан гэдэг ч юм уу тийм. Тэгээ ингээд гих мэтчлэн өөрийнхөө одоо бас ойлголтыг ингээд харсан чинь маш ийм тутмаг ийм ойлголттой байсан байна гэдгийг би бас энэ подкастаа бэлдчих хугацаанд ойлгосон байгаа. Тэгээ бид нар бол энийг залуу хүмүүс тийм энэ одоо аутизм гэдэг энэ ойлголтын талаар тийм энэ нь одоо өвчин биш тийм энэ ойлголтын талаар бид нар одоо зайлшгүй мэдээд тэгээ бид нар энтэй одоо аутизмтай хүмүүстэй хамтран нэг л одоо нийгэмд амьдарч байгаа учраас тийм энийг бол таньж мэдэх хэрэгтэй байна гэдгийг бол ойлгож байлаа. Тийм тийм яг үнэн. Тийм би аутизм Дауни синдром хоёр тустай гэдгийг мэддэг байсан ч гэсэндээ яг тэр илэрх шинж тэмдэг гэдэг юм уу тэрийг аутизмтай хүн Дауни тэр хоёрыг хооронд нь жоохон хольц хольдог байсан юм билэ. Тэгээд Дауни синдром гэдэг болохоор ерөнхийдөө товчхондоо хүний 21 хос хормсон байдаг шүү дээ. 21 дэх хос нь ингээд 2 хос биш ингээд 3 болоод хуваагдчихдаг. Тэгээд тэнчэнээс үүссэн юм одоо оюуны хомсдлын эмгэг л юм байлээ л дээ. Яг оюуны хомсдол гэж нү тэ. Оюуны хомс яг тэр үгэн дээр ямар байсныг бол сайн мэдэхгүй нэг гэхдээ ерөнхийдөө оюун одоо оюуны одоо дутагдлын хүчлэлж гэх юм а тийгч л яд юм л аутизм болохлээр ер нь бас уурга тархины хөгжил нь ер нь саадснаас үүсдэг те хэлэрэний хөгжилтэй бас холбоотой гэхдээ айгүй тийм комплекс юм байна те бид нар одоо ингэ ярина те яг үн те за тэгэхээр ер нь аутизм гэж яг юу юм бэ те ягаад би бас нэнийгээс яг подкаст эхлээс юм асуучихсан. Тэгээ яг аутизм гэж яг яг нэрлсэн тий. Ауто гэдэг одоо энэ үг нь ямар утгатай юм гэдэг ч юм уу. Гэхдээ яагаад аутизм гэж нэрлсэн гэдэг үгний яг гаргалаас нь тий. Эхэлж асуучихсан. Тэрийг бас хоёлаа сонсогчтой яриа түүхээс нь эхлүүлээ. Тэгээ юу юм гэдэг талаар ярилцлаа. Тий. Яг аутизм гэдэг үгийг хамгийн анхны одоо ашигласан нь болохоор 1910 онд Шведийн одоо psychiatrist одоо psychiatry гэж ийм одоо анагаахын шинжилгээ ухааны салбар байгаа тий. Одоо хүүхдийн өвчин эмгийг ингэж судалдаг судлагчдын бол ер нь psychiatry гэдэг. Psychiatrist гэдэг болохоор яг одоо эмч тий. Сургагч одоо эмчлэгч гэх юм уу тий. За тэгэд Швейцарын psychiatrist Eugen Bleuler гэмэт бас буруу дуудаж маа. Энэ хүн 1910 онд хамгийн анх одоо энэ латин үгнээс одоо гаралтай аутизмус гэдэг үгийг хамгийн анх одоо өөрийнхөө судалгаанд ашигласан. Тэгээд ашиглахтаа болохоор яг шизофреник одоо ингэж дүрсэлж ингэж хэлж ийсэн тэ. Тэгээд латин үгний одоо энэ ауто гэдэг энэ
юу нь болохоор яг грек үгнээс гаралтай ауто гэдэг болохоор юу нэхэд өөрөө өөрийгөө одоо өөрийн гэсэн тэ self англиар бол одоо self гэдэг тэ өөрийн гэсэн үг а тэрэн дээр ism-ийг залгахчууд одоо өөрийгөө гэсэн одоо өөрийн юмшил гэх юм тэгж яг гоо одоо багцаалдуулж боолгож бас болох юм уу та тийм үгнийх нь гашл нь бол яг тийм л юм байлаа л тэ тийм тэгэд аутизм ингээд за ер нь яг аутизм гэдэг нь өвчин юм уу гэдэг нэг үг ярьжсэн шүү дээ тийм өвчин бол биш тийм аутизмыг яг юу гэж нэрлэж болоо аутизм одоо эмгэг гэж нэрлэж байгаа тийм англиар бол disorder тийм тэгэхээр энэ нь болохоор ер нь бол тэр аутизм эмгэгтэй одоо хүүхдэд болон хүнд тийм ямар одоо тийм шинж тэмдэг болон тийм ямар одоо тийм нөлөөл үзүүлдэг вэ гэдгийг нийгмийн харилцаа ерөөсөө энэ бол харилцааны эмгэг гэж бас нэг талаар нэрлэдэг юм байлээ. Нийгмийн харилцаа болон одоо үгэн бус харилцааны алдагдал тийм. Тэгээд нэг юм зан үйлээ ингээд тавтаж хийдэг. Аа. Тийм тэгээд харилцсан бас тийм хооронд адилгүй тэр одоо эмгэг нь хүн болгонтой одоо харилцан адилгүйгээр илэрдэг юм тархины юм хөгжлийн нийлмэл эмгэг гэж үздэг юм байна. Тэгээд энэ аутизмыг болохоор хүн болгонд одоо ижилхэн одоо арга зүгээр ур чадвараар ч юм шиг арга зүгээр эмчилдэггүй. Мөн дээрэс нь хүн болгонд тэгж адилхан илэрдэггүй. Тэгсэн хэрнээ аутизм гэх одоо нилээд хідэн одоо төрөл бүхий зүйл одоо тэр илэрж байгаа тэр илэрлээд нийлүүлээд аутизм гэж болно гэж нэрлэдэг юм байна. Аа. Тийм. Тэгээ аутизмыг болохоор бидний одоо мэддэг нөгөө MRI, эхо, цусны гих мэт ин биологийн энэ шинжилгээнүүдээр ерөөсө илэрдэггүй тийм. Зөвхөн одоо юм урт удаан хугацааны туршид тухайн хүүхдийн одоо тэгээ зан төлөв одоо хандлагыг нь яг мэрэгжлийн сэтгэлзүйч эмч нарын баг оншлоод тусгай юм одоо үнэлгээ өгдөг юм үнэлгээний юм одоо тусгай техникээр ингэж үнэлж тогтоод юм байна. Тэгээ энийг ингээ харж яхад аутизмыг бол ер нь бол 2-оос 3 настайгаас нь эхлүүлээд одоо ингэж үнэлэх тэ одоо аутизмтэй үгүй юу гэдгийг ингэж үнэлж тогтоох боломжтой байдаг юм байна. Тийм тэгээд аутизм болохоор айгуу сонин нь болохоор одоо яг 100% судлагдсан биш учир шалтгааны хувьд ч гэсэндээ яг ийм учир шалтгаантай гэж яг 100% одоо судалгаан дээр одоо хөрөлсөө тогтоогоогүй. Тэгээ ерөнхийдөө аутизм бол яг сүүлийн 20 гаруй жил ер нь яг дэлхийн даяар илүү их одоо их тогтоогдож тэ илүү их ярьж биччихэл эхэлж байгаа юм шин төрлийн эмгэг юм байлаа. Тэгээд ерөнхийдөө дэлхийн хүн амын 1% нь аутизмтэй гэж энэ аутизм society гэдэг юм Америкийн одоо аутизмын одоо судалгааны юм байгууллагаас гаргасан юм байна. Тэгээд одоо магадлалтай гэж тийм магадлалтай гэж. Яг Америкийн нэгдсэн улс жишээлбэл 68 төрөл тутмын нэг нь аутизмтэй байна гэж байгаа юм. Тэр одоо төрж байгаа хүмүүсийг аутизмтэй гэдэг юм гэж тогтоож чаддаг болсон. Урд нь одоо жишээлбэл юу гэдэг юм энэ судалгаа ховор байсан үед болохоор судалгаа ховор байсан үед яг энэ хүн одоо аутизмтэй байсан байна гэж хэлэхэд айгүй хэцүү байхгүй юу? Тийм тийм. Тийм. Одоо жишээлбэл Альберт Эйнштейнийг аутизмтэй байсан байх магадлалтай гэж байгаа юм. Гэхдээ тэр үед яг энэ хүнийг одоо ийм байх юм бол аутизмтэй байна гэж тийм юм одоо судлагтхуун нь тэр үед байхгүй байсан учраас тэр хүнийг одоо яг аутизмтэй байсан хэсгийг хэлэхэд айгүй хэцүү. Тодорхойлох хэцүү болчихсон тийм тодорхойлох хэцүү нас авч тийм ер нь бол тийм тэгэхдээ ер нь бол юм харилцааны хувьд айгу жоохон юм жоохон байхаас айгу юм мөрөөдөл бодит амьдрал дундаа ингэж явдаг гэдэг ч юм тийм хүнтэй ингэ харилцаанд айгу дутмаг амар их мартамхай хүн биш гэж бохоо галбарт тийм шүү дээ эн чинь тийм байсан гэж бохоо тийм тэгэд одоо тэр шинж тэмдэг тийм яг аутизмтай хүнийг бид нэр одоо яаж таньж мэдэх вэ тийм одоо шил энэ дээр ийм шинж тэмдгүүд байгаа байхгүй те илэрдэг те одоо хүүхэд байвал шил хүүхэд болгонд дөрөв миний хэлсэнчлэн өөр өөр тийм шинж тэмдэг илэрдэг те яг үн 100 хүүхэд аутизмтэй хүүхэд байлаа гэхэд 100 өөр шинж тэмдэгтэй байдаг яг үн те тэгэхээр яг эмгэгийг бол ер нь онцлоход бол хэцүү те гэхдээ ер нь анхны шинж тэмдэг нь болоо юм хүүхэдд бүр юм 6-аас
8 сартаад нь эхлээ ажиглагдж эхэлдэг гинэ. Тэгээд бүр нэг настагаас нь бол илрээд тэгээд 2-оос 4 түрүү миний ярьсан. Тэгээд 2-оос 3 наснд нь бүрэн онцлогддог гэж байгаа байхгүй. Тэгээд яг ер нь эрт онцлогдсон ч бай багасаа одоо тэ ийм трапи буюу трапи гэж хэлдэг тэ. Энэ одоо сэтгэл заслын имчилгээ тэ. Терапи гэж нэрлдэг. Тэгээд терапи заслын имчилгээнд явагдсан хүүхэд одоо ер нь аль болох хурдан одоо засал авч сайжирдаг. Тэгэхээр тэр нь яг юун дээр засал аваад байгаа вэ гэхээр тэр харилцааны түрүү миний ярьсан тийм харилцааны одоо эмгэг байгаад байгаа. Юун дээр ч байж болно тийм нийгмийн эсвэл хувь хүний орчинтойгоо гэдэг ч юм уу тийм өөрөө өөртөгөөч байж болно тийм тэр харилцааг нь ийм мэрэгжлийн сэтгэл зүйчтэйгээр одоо урт хугацааны юм long term гэж байгаа байхгүй урт хугацааны юм имчилгээ гэхгүй энийг бол одоо хөгжлийн сургалт гэнэ одоо тийм хүүхэд одоо өрмөц өөрийн гэсэн дээр харилцааны одоо доголдол гэх юм уу алдагдaltaй хоцрогдaltaй байгааг одоо мэрэгжлийн сэтгэл зүйч тэндээр хам удаан хугацаанд хамт ажилласнараа тэр хүүхэд хамт ажилласнараа энийг бол засах одоо ингээ баг оор явсаар гэд засч болдгийг юм байна энийг одоо жирийн энгийн хүн шиг одоо тийм дундаж хэмжээнд оч боломжтой гэж үзтгэв юм. Тэгээд жишээлбэл одоо хилд орохгүй байх гэдэг юм тийм хамгийн энгийн жишээ нь тийм одоо баг насандаа тийм яг нь баг насанд эсвэл өвөрмөц одоо тийм үйлдэл ихтэй жирийн хүүхдээс тийм одоо жишээлбэл нүдний булангаараа хардаг ч юм уу тийм эсвэл өлмийн дээрээ явдаг ч юм уу тийм тэгээд хүний нүд рүү яг бас юм тогтож харахгүй байх тохиолдол бас их байдаг юм байна. За тэгээд зөвхөн өөрийн одоо юм хүссэн зүйлийг л сонирхдаг. Би яг аавтайгаа одоо хичээлээ хийдэг те а гэхэд ээждэг амт хичээлээ хийхлээр хийхгүй хийх сонирхолгүй болчдөг те тэгээ нэг зүйлээ их тавцдаг за тэгээ хооллолт бас яг тийм хэвийн биш байх тохиолдол бас байдаг юм байна эсвэл нэг л төрлийн хоол иддэг ч юм уу те за тэгээ өөр хүүхд нэрээр нь дуудахад бас харахгүй байх те зарим тохиолдолд олон хүнтэй орчинд хөвчлэн тавгуутдаг ч юм уу те тэгээ нөгөө түрүү миний хэлсэн тавтагдмал нэг төрлийн хөдөлгөөн те нэг төрлийн зан авирыг эсвэл нэг төрлийн одоо нэг зүйлээ ингээд тавтаад байдаг. Тавтаад байдаг. Гараас ихсрэх ч юм уу те. Дороо эргэх ч юм уу те. За тэгээд өөр бас өвдөлт баг мэдэрдэг гэж байгаа юм. Тэгээд бүдэрч унсан ч гэсэн одоо ойлохгүй байдаг ч юм уу те. Тэгээд нойрны хямралтай байх. Гэх мэтчлэн ийм ер нь бол одоо шинж тэмдгүүд илэрдэг юм байна. Одоо наазах юм шинж тэмдгүүд нь те. Тийм. Тэгээд энэ бол яг одоо жишээлбэл автизмтэй хүүхдүүдийг бол ер нь ихний одоо 3 нас хүртэл нь бол ерөнхийдөө таньж мэддэг гэж байгаа хгүй. Тэгээд одоо энэ чинь яг автизмтэй над одоо яг автизмтэй хүмүүсийн нийтлэг одоо зан характерыг ингээд ерөнхийдөө 3 ялгцсан байгаа хгүй. Яг чиний төрөний хэлнүүд ч юм болохоор яг энэ дотор яг юм давтагдчихж байгаа хгүй. Тэгээд гэхдээ ер нь бол бит хоёрын нөгөө эхэлжсэндээ хэлжсэн шиг одоо одоо саяны бараагийн тавцсан юмнууд айгүй болвол ямар нэгэн хүнд автизмтэй мөртлөө одоо эднэр бас байхгүй ч байхгүй яг үнэ. Яг гэх юм бол ийм маш олон төрлөөр ингэж илэрч идэг те. Тэгээ одоо хүртлийн одоо тарих одоо хүний одоо neuroscientist те хүний тарих судлал тэгээ одоо хүний генетик судлалдаг одоо эрдэмтэд одоо хүртэл ингэж автизм яг учир шалтгаан юу гэдгийг одоо ингэ судалж байгаа те. Ерөнхийдөө ингэ 3 ялгт юм. Тэр нь болохоор эхнийх нь болохоор нь social development буюу одоо нийгэмшилт гэх үү те. Яг нь. Тэгээд хоёрдугаар нь болохоор communication буюу харилцааны хувьд одоо дутагдaltaй те. Repetitive behavior буюу одоо ингэ тавтамжтай одоо зан авир гэх юм уу те. Ерөнхийдөө ийм 3 нийтлэг ер нь бол нийтлэл гэж байгаа болохос яг энэ 3 дотор багтна гэсэн үг биш шүү. Тэрийг бас зөв ойлгоорой. Тэгээд одоо нийгэмшилтийн одоо юм дутагдал гэдэг нь болохоор ю яадаг вэ гэхээр одоо автизмтэй хүмүүс ерөнхийдөө intuition буюу одоо юм мэдрэмж айгуу жоохон дутуу байдсан юм байна. Одоо энгийн хүмүүстэй харьцуулах юм бол те. Одоо жишээлбэл ямар нэгэн тохиолдолд юу яаж амал та одоо нийгмийн одоо харилцаан дээр хүн гараад ирэхэд хүмүүс хоорондоо ярилцахад айгүй их юм янз бүрийн одоо мэдрэмж шүү дээ тий. Одоо жишээлбэл чи ингээд надтай нэг өнгөөр ярахад за бараа надад жоохон ууралцсан байんだ гэдгийг бол
би ингээд ерөнхийдөө чиний ярианы чинь өнгнөөс ч юм уу дуунаас ч юм уу чиний бие хөдлөмжөөс би ойлгоно шүү дээ тий. Аутизмтай хүн шил тэрийг ойлгохгүй гэсэн үг байхгүй юу? Тэр бол яг одоо яг нийгэмшилтээс одоо жоохон хоцрогддог гэсэн үг байхгүй юу тий. Тэгээд ерөнхийдөө бол яг хүүхэд байхдаа бол яг тэрийг таньж мэдхэд бас айгүй ойлгомжтой байдаг гэдэг ч юм уу тий. Тэгээд ерөнхийдөө одоо нэг сошиал одоо нийгмийн тогтцсон нормнууд байдаг шүү дээ тий. Одоо жишээлбэл хүн одоо хүнээс айх юм бол шууд нүүр ингэж одоо харс тулгарч чадахгүй ингэж дайлтчихдаг ч юм уу тий. Тэгэхэд одоо аутизмтай хүүхэд бол одоо жишээ нь ерөнхийдөө хүнтэй ерөөсөө юм ай контакт хийхэд хийж чаддггүй шууд хүнтэй ингэж нүүр тулгарч чаддггүй гэдэг ч юм уу тий. Тэгээ ер нь бол яг энэ нийгмийн за нийгэм одоо сошиал нормнууд ба шүү нийгмийн тогтсон хэв журмнуудыг тэр хүүхдүүд сайн ойлгохгүй гэсэн. Тэрийг хүн ер нь ингээд харилцааны төвш хүн хинэрч заалгадаг юм байна л да. Одоо чи жишээлбэл ууралх юм бол энэ хүн рүү ингэх ёстой. Чи одоо энэ хүнээс айх юм бол ингэх ёстой гэж хинч зааж өгдөг шүү дээ. Хүн харилцаан дээрээс сурдаг шүү дээ тий. Аутизмтай хүүхд яг тэгж суралцах чадваргүй байдаг л гэсэн үг. Хоцрогддог л гэсэн үг. Тий. Зөв гинэ. Тий. Тийм үү тий. А тий. Тэгээд хоёр дахь нь болохоор communication буюу харилцааны хувьд жоохон хоцрогддог гэсэн юм байгаа тий. Тэгээд аутизмтэй гэж онцлогдсон хүүхдүүдийн ерөнхийдөө 3/1-ээс тал хүртэлх одоо хувийнх нь хүүхдүүд ерөнхийдөө хилд айгүй юм удаж ордог гэж байна. Яг үн тий. Ер нь маш удаан. Тэгээд хилд орсон ч гэсэндээ яг нөгөө өдөр тутмын ингэж ярээнд одоо яг жирийн одоо энгийн хүнтэй одоо харьцуулахад цөөг ашигладаг тий. Эсвэл бол ийм илүү их комплекс одоо үгээр харилцаж чаддгүй ч юм уу тий. Тиймэрхүү юмнууд бол айгүйх байдаг. Тэгээд хүүхд багт нь одоо жишээлбэл бас мэдэж болох боломжтой юм байдаг юм байна л та. Тэгээд одоо жишээлбэл ингээд хүүхэд ингээд нэг дуурдаа шүү дээ тий. Ингээд нэг одоо эрхлээд ч юм уу bubbling гэдэг англиар бол тэгдэг. Одоо тэрийг одоо юм одоо юу гэж хэлдэг юм бэ? Сонин дуурдаа шүү дээ хүүхдч ингээл ярьж чадахгүй хэлд ороог хүүхдүүд те. Тэр жишээлэл яг тэгхт нь хүртэл ингээд одоо аутизмтай онцлогдсон хүүхдүүд ингээд тэр нь ингээд юм гац тэрж байгаад ингээд гацдаг ч юм уу тийм их хөө шинж тэмдгнүүд бас байдаг гэж юм те. Гэх мэдчлэнгээр одоо жишээлэл хүүхэд одоо тэр communication гэдэг тал дээр одоо хүүхэд жоохон багтай одоо жишээл хүн ингээд нэг юм руу заах юм бол хүн ингээд тэр зааж байгаа юм руу нь хараа штэ тий. Тэгэхэд аутизмтай хүүхдүүд одоо зааж байгаа гар руу нь ингээд ширтээд байгаад идэх ч юм уу тий. Тэр одоо жишээлбэл нэг одоо шинж тэмдэгэн байдаг гэсэн үг байдаг юм байна. Тэгээд хамгийн сүүлийнх нь болохоор repetitive behavior буюу одоо ингэж давтамжтай зан авир гэх юм одоо тий. Тэр нь болохоор одоо нэг зан одоо юм дахин дахин давтдаг ч юм уу нэг үгээ дахин дахин давтдаг ч юм уу тий. Эсвэл хүний одоо хэлсэн ямиг ингэж татаад идэг ч юм уу тий. Яг тэр бас ингэж ерөнхийдөө айгүй их олон юм аутизмаар онцлогдсон хүүхдүүд төр жишээлбэл илэрдэг тийм бас байд юм байна. Тэгээ одоо жишээлбэл тэрэн дотор нь бас ингэ ангилсан байна л да. Одоо жишээлбэл давтамж дахин давтамж давтагддаг юм үйл хөдөлгөөнүүд одоо жишээл байн байн алгаад ирдэг ч юм уу тий. Эсвэл байн байн ингэж толгоёо эргүүлдэг ч юм уу. Зарим нь болохоор одоо ингээд ritualistic behavior гэж авах гэдэг ингээд яг хийдэг юм аа л хийдэг. Одоо би яг нэг хувцаал өмснө гэдэг ч юм уу те. Эсвэл би одоо яг нэг тэр хоолол хийдэг гэдэг ч юм уу те. Тийм эсвэл нэг дуугаа чуугаас нэг юмыг үзнэ гэдэг ч юм уу те. Эсвэл ингээд хүүхэлтэй мөглтэй юм ингээд тавиад өчнгөд яг нэг юм аа ингээд үзэл эсвэл яг нэг тоглоомоо тоглоол гэдэг ч юм уу те. Тэр бол бас яг нэг төрлийн одоо repetitive behavior байдаг гэж юм. А эсвэл бол ингээд өөрөө өөрийгөө гэмтээдэг тийм байдлаар илэрдэг гэж байна. Одоо өөрөө өөрийгөө ингэж майчих ч юм уу те. Эсвэл гараа ингэж хаазах ч юм уу, эсвэл толгоогоороо ингэж одоо хан манлуу цогтдаг ч юм уу те. Яг тиймэрхүү шинж тэмдгээр айгүй их ингэж хүүхдүүдэд илэрдэг. А ерөнхийдөө ийм гурван одоо нийтлэг одоо зан аварийг бол ингэж ялгадаг юм байна. Ерөнхийдөө гэхдээ түрүүний хэлсэн шиг одоо энэ дотор одоо багтахгүй өөр шинж тэмдгэрч гэсэн илэрхийлж болдог тийм юм бас байд юм байна л да. Тэгээд аутизмтай хүн бас маш цөөхөн тохиолдолд бүр юм амар өндөр жирийн хүнээс илүү юм тогтоох чадвартай.
бүр ийм genius төвшөнд бас байж одоо байдаг тийм тохиолдлууд бас айгүйх байдаг гэж байна. Одоо жишээд миний түрүүний ярьж байгааг Альберт Айнштейн гэж байна те. Эйнштейн те. Тэгээд Ньютон байна те. Исаак Ньютон гэж одоо бас хайрцангуй онлыг Ньютон үү? Тийм, gravity те. Тэр gravity-г одоо бас хамгийн анх ингэж нээж олсон Ньютон гэдэг хүн бас ерөөсөө ингэж бараг шаху ярдггүй. Тэгсэн мөртлөө ингэж шүүмжлэлт амар юм мэдрэмтгий те. Өөрт нь ингэж шүүмжлэлт тим шүүмжлэл ирлээ гэхэд тэрэнд нь гэж амар мэдрэмтгий хүлээж авдаг. Тэгээд ерөөсөө юм найз бараг шаху байхгүй тим хүн байсан те. Моцарт гэдэг одоо хөгжмийн зохиолч те. Моцарт бас ерөнхийдөө юуны аутизм юм шинж тэмдэгтэй байсан гэж бас айгүйх одоо судалгаа юм дээр ингэж яддаг. Тэгээд тэр хүн болохлээр ямар байсан бэ гэхээр юмыг ингэж бодит болгодог тийм төсөөлөл нэ бүр хитрхи хүчтэй байсан гинэ. Тэгээд юм ян зүрийн unusual facial expression бодог нүүрний жирийн одоо эрүүл хүн гаргахааргүй тийм юу гэдэг ч юм тэ. Эсвэл зан авирн гэж байн бай өөрчлөгддөг. Тэгэхээр тэгтээ яг тэр үед одоо энэ хүмүүсийг яг одоо аутизмтай байсан байх гэж хэлэхэд хэцүү. Гэхдээ одоо л тэгж хэлж байгаа юм тестэ байсан байж магадгүй байх гэж хэлж байгаа. Тэр үеийн одоо үлдсэн судалгаа ян зүрийн рекордн дээрээс тэ. Зөв. Тийм. Тийм. Аха. Тэгээд одоо ингээд бид нэр ийм шинж тэмдэгтэй хүүхэд ч юм уу те одоо ийм шинж тэмдэгтэй одоо насанд хүрсэн хүн ч юм уу те эдгээр ингээд хүмүүс ингээд харж ах нийгэмд өөрсдийн одоо байх ёстой хим хэмжээ байр сууриндаа хүрч чаддгүй одоо саяны дурдсан ийм шинж тэмдэг болон зан төлөвийн нийгмийн ийм харилцааны одоо эмгэгээсээ болоод те гэтэл энэ нь бол одоо тэр хүнд болон тэр хүнээс гадна одоо тухайн гэр бүлд бол бас их одоо их зовлон гэх юм уу те ер нь хүн бэрхшээлийг одоо даван туулах юм нөхцөл болдог те гэхдээ энийг бол тухайн хүүхдийн буруу бол ерөөсөө биш те тухайн гэр бүлийн ч гэсэн буруу биш те энэ нь генетикийн одоо нэг төрлийн одоо судлагдаж таних бидний одоо таньж мдэггүй байгаа нэг төрлийн одоо юм эмгэг байгаа те аха өвчин бол биш те дамждгүй халдварлагдгүй те за тэгээд бид нэр одоо тэгэхээр яах ёстой вэ те одоо ийм жишээлбэл улс орон болгон те тухайн улсад 0.6% нь одоо ийм аутизмтай байх магадaltaй гэсэн ийм өгзүүл байдаг. За тэгэхээр эндээс юу хэлэх гээд байна вэ гэхээр бид нэр одоо ийм хүмүүстэй бид нэр хэрхэн харилцах ёстой вэ те энэ хүмүүсийн яг саяны одоо илэрч байгаа тэр шинж тэмдгүүдийг хараад бид нэр өө ин чин тэ мэдрэл муутай биш үү эсвэл одоо тэ цус ойртсон юм биш үү гэд бид нэр яг өөртөө нөө таньж мдэггүй учраас тэр хүмүүс болон тэр хүмүүстэй ойр тойрон байгаа гэр бүл найз нөхдөд ч юм уу тэ одоо ингэдэг өөрийн мэдлгүйгээр одоо мэдлэггүй байдлаасаа гэдэг ч юм уу тэ таньж мдэггүйгээсээ болоод гомдоох тэ тэр хүмүүсийг сэтгэлийн зовлонд унгаах тэ эсвэл нийгмээс гадуурхах одоо гих мэтлэн тэ гадаад орч гэсэн мэдээж ажилд авахгүй байх тэ нийгмээс уламлан ингэж тусгаарладаг юм одоо үзэгдэл бий болдог хүн чинь нөгөө аливаа нэг зүйлийг мдээгүй учраас тэрнээс хүн айдаг тэ айж имэх ч юм уу тэ за гих мэтлэн ийм тохиолдлууд маш ихээр одоо ингэж илэрдэг тэгэд манай Монголд ч гэсэн бас аутизмыг таниулах тэ дэлхийн өдрийг бас нэлээд олон бас урлаг соёлын хүмүүстэй хамтарч бас тэ яг Монголд байгаа аутизмтэй одоо гэр бүлтэй аав ээжүүд ч гэсэн ингээд төрөөс байгуулгаараа дамжуулаад энийг ингээд таниулах юм одоо хөдөлгөөн өрнөж байгаа тэ тэгэхээр энийг ч гэсэн би айгуу дэмжиж байгаа бид нэр яг одоо өөрсдөө тэ аутизмгүй тэ тэгэхээр аутизмтэй хүмүүсийн дунд амьдарч хахад бид нэр яах ёстой вэ гэдэг юм асуулт гарч иж байгаа хөөх тэ тэр хүмүүсийг бид нэр тэр хүмүүсийн яг өөртөө харж байгаа тэр одоо нийгмийг те хүмүүсийн харилцааг харж байгаа тэр оюун ухаанд нь болж байгаа тэр үйл явц бол гайхамшигтай байдаг гэж бохоггүй нэг талаар нэг төрлийн те огт өөр гайхамшигтай гэхээс илүүд одоо би буруу хэлчихлээ одоо огт өөр ертөнц байдаг гэж бохоггүй те огт өөр ертөнд бид нар тэрийг яг надтай ижилхэн одоо байсангүй гэж шүүмжлэхээс илүүтэйгэр бид нар нэгэнт одоо хоцрогдож байгаа тэр одоо те
харилцааны хоцрогдолтой байгаа тэр хүнийг харин бид нар илүү ойлгох хэрэгтэй байхгүй тийм илүү ойлгож илүү тэр хүмүүстэй харилцахтай аа энэ аутизмын одоо юм хүрээний эмгэгтэй хүн юм байна тэгвэл би энэ хүнтэй одоо тийм илүү одоо тэгээ биэнд нь хүрхтэй хүртэл одоо асууж хүрдэг ч юм уу тийм эсвэл юм тайлбарлахдаа илүү одоо тухайн хүнийг одоо ямар одоо хариулт үзүүлж ин гэдгийг хүртэл харж агаад тэр хүнтэй харилцах ёстой гэдэг ч юм уу би энэ дээр ингээд бэлэн ер нь бэлтгэлтэй байх хэрэгтэй тийм энэ нь бол бидний бас нэг нийгэмд байгаа одоо бидний соёлын нэг хэм хэмжүүр болж байгаа хөөхгүй тийм зөвхөн эрүүл хүмүүстэй л харилцдаг биш нийгэмд олон төрлийн тий одоо тий эмгэгтэй өвчтөө тий хөгжлийн бэрхшээлтэй гэдэг олон төрлийн хүмүүс байгаа учраас тэр болгонтой бид нэр харилцах энэ одоо мэдлийн энгээр бас таньж авах юм бүрэн боломжтой байна гэсэн хэлмээр байна. Тийм. Тэгэд хамгийн гол нь яг энэ аутизм гэдэг чинь одоо судлагдаа одоо жишээлбэл бүрэн судлал суд. Тийм. Яг подкаст хийх гээд яг учир шалтгаан нь юу гэдэг юм гисэн чинь одоо хүртэл нөгөө ингэж нээж илрүүлээгүй байгаа учраас ямар ч тийм яг бодит тийм таамаг бол байхгүй тий. Гэтэ ерөнхийдөө хамгийн одоо бодиттой таамаг гэх юм бол хүний гентэй холбоотой л одоо ген буюу одоо хүний одоо энэ амьд организм юм тий. Одоо удамшлын мэдээллийг агуулдаг молекултэй ген гэдэг чинь тий. Тэгэхээр ерөнхийдөө хүний гентэй холбогдлоо. Тэгээд ийм хүний ген мутацд ордог юм л да. Одоо жишээлбэл эрэгтэй эмэгтэй хоёр хүн ингээл одоо ингээл уулзаал хүүхэдтэй болох чинь тэр хоёр хүний одоо үндгийн одоо эр бэлгийн эс ингээд нийл ихэр чинь тэрэн дотор ч одоо ген агуулгадчихж байгаа тийм. Тэгээ хоёр хүний ген ингээд мутацд оронгууд тэр мутацаас үүссэн ямар нэгэн гажиг болвол аутизмыг үүсгдэг гэсэн ер нь эрдэмтдийн одоо хамгийн одоо магадлалтай гэж үзсэн тийм таамагуд бол байдаг тийм. А тэгээд одоо чил 1940 оноос саяхан л гэсэн үг шүү дээ. Ер нь бол яг хүний одоо үүсэл одоо бодох юм бол тийм. А тэгэхээр одоо 1940 он хүртэл энэ аутизмыг одоо шизофрен гэж ярьдаг тийм шизофренаас ялгдггүй байсан гэж бохоо. 40 оноос хойш яг шизофренаас ялгаж ингэж үздэг болсон. Тэгээд тэр үеэс хойш одоо ингэж хүн ингэж үүсэж одоо хөгжлийнхаа явцад хүмүүсийн ген мутацд ороод мөн одоо environment буюу байгаа орчин нөхцөлтэйгөө одоо уусаад тэгээд энчэнээс нь үүссэн одоо гажиг нэгж хөгжсөөр хагаад одоо ингэж аутизмын тоо улам ингэж их усаар байгаа тийм. Тэгэхээр бид нар бас чиний түрүүний хэлсэн шиг бидний одоо эргэн тойронд янз бүрийн одоо хүмүүс байгаа тийм. Тэгэхээр зөвхөн одоо өөрийнхөө зөв гэж бодсноор дүгнэх биш. Одоо тийм хүмүүс байдгийг мэддэг тийм. Хүлийн зөвшөөрдөг тийм хүмүүсийг тийм. Ямар муухай юм бэ чи надад хол вэ гэдэг биш тийм. Аа хүлийн зөвшөөрөөд ойлгодог тийм. Тэгээд тийм л байх хэрэгтэй гэсэн үг. Тэгэд энэ бас нэг одоо жишээлбэл им одоо сүулт хинц хүүхэдтэй болж байгаа хүмүүс донд аутизмын гаралт бас айгүй их ажиглагддаг тийм юмнууд бас байд юм байна л да. Тэр мөн одоо гэсэн үг тийм. Жирэмсэн байхдаа одоо хитэх арх дарс эсвэл бол мансууруулах бодис эсвэл бол им таргалалт чихрийн шижинтэй хүмүүсээс төрсэн хүүхдүүдэд бас юм аутизм айгүйх ажиглагдсан байна. Аа тийм гих мэдчлэнгээр тэгэхээр бас одоо бид нар учир шалтгааны 100% мэдгүй ч гэсэндээ ерөнхийдөө жирэмсэн байхтай ч гэсэндээ одоо бас юм санаа зовхгүй янз бүрийн юм хэрэглэхгүй арх дарс хэрэглэхгүй гэдэг ч юм уу тийм эсвэл одоо витаминэр амин дэмээр баялаг хоолунд идэх ч одоо бас яг 100% ингэж одоо аутизмас урчлан сэргэлэн гэсэн байхгүй ч гэсэн дээ яг ядчил одоо тэр магадлалаар нь тэгж одоо таамаг дэвшүүлж одоо болох нь гэсэн санаа юм уу тийм юм байна тий. Тэгэд яг аутизм гингут яг одоо нөгөө судлагтгүй нь одоо судалж байгаа гэдэг шиг яг аутизм гэдэг нэг төрлийн яг ийм шинж тэмдэгтэй гэсэн тийм дисордер буюу одоо эмгэг биш. А тэрэн дотроо бас юм олон төрлийн одоо эмгэгүүд байгаад байгаа хгүй. Тэдрийг нийтд нь нийлүүлээд autism spectrum disorder буюу одоо autism-ийн төрлийн одоо юм эмгэгүүд гэж нэрлэж байгаа. Тэдэн дотор нь болохоор одоо Asperger disorder, Rett disorder, CDD буюу childhood disintegrative disorder гэсэн юм олон төрлийн эмгэгүүдийг нэг одоо юм одоо юунд хамруулад autism spectrum disorder гэж ингэж нэрлэж байгаа юм байна л та тийм. Тэгээд ямар ч сан түүх бол энэ дугаар дээр бол байхгүй. Ямар ч нэг тухайн тийм яг
түүхийн туршид бол одоо нөгөө 1943 он хүртэл автизмыг одоо тэрнээс өмнө бол яг энэ хүн автизмтэй гэсэн юм байхгүй. Тэгтээ яг 1700-ад оны үед жишээлбэл энэ Hugh Blair гэдэг ийм нэртэй хүн 1747 оны юм шүүх хурал дээр одоо манай ах юм одоо юм сэтгэл одоо юм автизмын юм тэгтээ тухай ууд автизм гэсэн нэршил байгаагүй юм одоо өөрийгөө илэрхийлэх чадамж нь муу учраас одоо энэ хүнтэй ингэж гэрэлсэн гэд тэрийг шүүхээр баталгаажуулж одоо ахыхаа эд хөрөнгийг өөр дээр авч исэн юм тохиолдол гэдэг ч юм уу те ийм их тохиолдол бас бэдэл юм байна л да. Тэгээд энэ Asperger syndrome гэж нэрлэдэг байгаа те бис түр ярьжсэн тэр нь болохоор Hans Asperger гэж ийм одоо 1938 онд байсан ийм одоо сэтгэл зүйч хүн байсан юм байна. Psychiatrist те. Psychiatrist гэдэг чинь би түрүүн хүүхдийн эмч хэлчихлээ. Тэгсэн чи хүүхдийн эмчийг psychiatrist гэдэг. Тэгээд буруу хэлсэн шүү. Psychiatrist биш тийм чинь нөгөө pediatrician ч хүүхдийн эмч би сая бас яг тэгээ хэлчихлээ билүү гэдгийг бодлоо шүү. Тэгээд энэ ийм сэтгэл зүйч хүн байсан юм байна. 1938 онд энэ хүн одоо хамгийн анх ийм autistic psychopath гэдэг ийм лекц ингэж ярьжсэн те. Энэ хүн бас ийм хүний одоо ийм ген дээрээ сүүс юм хоцрогдлын талаар юм судалгаа хийжсэн юм эрдэмтэн л хүн л юм байна л та. Хүн л юм байна. Хүн л юм байна. Тийм. Тэгээ ер нь яг одоо юм аутизмтэй одоо эмгэгтэй юм хүн байна. Одоо энэ хүнийг яг яаж одоо эмчлэх үү гэсэн тий. Асуулт бол аюух байгаа тий. Тийм шүү дээ. Яг эмчлэхгүй бол байхгүй. Тийм шүү. Эмчлэх юм байхгүй. Төс эмчилгээ байхгүй. Хүчин бол биш тий. Хүчин биш учраас. Эмгэг учраас тий. Тэгэхээр одоо аутизмтэй хүмүүс яг одоо нөгөө төрөүний хэлжсэн шиг те харилцааны хувьд нийгэмшилтэй хувьд юм хоцрогдолтой хүнийг одоо юм үнэлгээ явуулд юм. Тэр л одоо хоцрогдсон байна гэдэг юм. Хэр хоцрогдолтой вэ? Яг ямар хэсэг дээр хоцрогдолтой байна? Харилцааны хувьд одоо хоцрогдолтой байгаа мó? Эсвэл бол одоо нийгэмшилтийн хувьд асуудалтай байгаа мó? Эсвэл яг нөгөө нэг ингээд давтаад байдаг тэр одоо зан төлөвтэй байна гэдгийг эхлээд одоо үнэлгээ явуулд юм. Тэгээд тэр үнэлгээ явуулсны дараа үнэлээд тэгээд за энэ хүн одоо чиллийг энэ хэсэг дээрээ одоо бас жоохон хоцрогдолтой байгаа юм байна. Тэгэхээр энэ хүнийг одоо энэ хэсэгтээ ажиллах хэрэгтэй гэж судал одоо сургалт явуулд юм байна. Тийм үнэлгээг авцсныхаа дараа. Тийм үнэлгээг авцсны дараа. Одоо ер нь бол өвчнөрөө шинжилгээ хийгээд эмчилгээ хийж нэл гэсэн үг байхгүй тий. Ер нь бол эмчилгээ бол биш. Тэгээд тэр сургалт тий нөгөө яг ийм аль бие осны мэрэгжлийн эмч одоо сэтгэл зүйчнэрийн эсвэл одоо сургагч багш нараар одоо сургалтын сертификат авсан ч юм уу те энэгээр ажиллаж байгаа туршлагатай одоо сэтгэл зүйч болон одоо нийгмийн ажилтан те энэ чиглэлээр ажиллаж байгаа энэ хүмүүсийн тусгай сургалтаа энэ өөрөө засал хичээл гэж байгаа те одоо нэг хөдөлгөөн засал гэж байдаг шүү дээ те нөгөө терапи те тэрнтэй адилхан одоо сэтгэл заслын терапи хийх нэг зүйлтэй те яг үнэ behavior therapy одоо speech therapy гэдэг ч юм уу те тийм яг үнэ. Тэгэл одоо жишээлбэл ярианы хувьд ингээд асуудал үүсэх байх юм бол одоо ярианых нь одоо сургалтыг явуулна гэсэн үг шүү дээ тийм юм бол тийм эсвэл одоо тэр нийгэмшилтний одоо social skill therapy гэж аахгүй тэр одоо нийгмийн чадрын засал гэж аахгүй тийм тэр одоо жишээлбэл юу гэдэг чинь тэр хүүхэд нийгэмдэр одоо яг яаж харилцах ёстой гэдгийг зааж харуулдаг ч юм уу эсвэл одоо хичээл юм видео үзүүлдэг ч юм уу тийм. Энэ бол яг хуу дэлхийн өндөр хөгжилтэй улсуудад бол оо тэ илүү их өндөр хөгжсөн. Гэхдээ манай Монголд ч гэсэндээ бас ингээд хөгжиж байгаа тий. Аа. Тийм юм бол бас. Тийм. Монголд бас энийг яг үнэлгээ хийдэг юм хоёр байгууллага бас байдаг юм байлээ. Тийм. Тэр тийм тий. Тийм. Тэр нь болохоор уг нь бол 2017 он хүртэл Монголд одоо аутизмтай хүмүүс хүүхэд аутизмтай хүүхэдтэй хүмүүс юу яадаг байсан юм бэ? 17 он хүртэл ингээд Солонгос Америк, Европ энэ төр гэсэн юм гадаадын улс орнууд явж үнэлгээг оруулдаг байсан юм байна л да. Үнэлж чаддаг байсан юм байна л да. Тийм. Тэгээд 17 оноос эхлээд Монголын аутизм судлалын хүрээлэн хэрэглээний сэтгэл судлалын хүрээлэн гэсэн юм хоёр төрлийн бас байгууллага хамтраад яг аль биесны тестийг ингэж хэрэгсэлтэйгээр нь ингэж Монголд аутизмтэй хүүхдүүдэд үнэлгээг нь хийдэг болсон юм байна л да тийм. 17 оноос эхлээд тэгснийхээ одоо тусламжтайгаар тэр хүүхдүүдэд одоо засал сургалтын явуулна гэсэн үг байхгүй тий. Зөв зөв. Миний бас сонсноор Канзасын их сургууль илүү тий. Тэрний бас мэрэгчлэлтэн хурж ирээд тэдний удирдлагын доор бас энэ үнэлгээ хийхт нь одоо эн чинь
аваад тэрийг үнэлгээ хийгээд бас тийм амар биш нэг нэг л төрлийн өвчнг шууд ингээд цусны шинжилгээ аваад тест хийгээ гаргацдаг шиг тийм амархан биш учраас тий гэж би бас сонссон. А тэгээд өөрийн аутизмтай холбоотой энэ хүмүүст одоо гарч байгаа одоо энтэй ажилдаг тий ийм одоо тэг хүүхдтэй гэр бүлд гарч байгаа асуудал бэрхшээлүүд байгаа байхгүй тий. Тэг энэ бэрхшээл жишээлбэл яг аутизмтай хүүхдтэй ажиллах одоо мэрэгжлийн ийм одоо хүүхдтэй ажиллах сэтгэл зүйч ч юм уу тий ийм орон тоо бол маш их дутагдaltaй байгаа. Тэгээд ер нь бол одоо миний би бол одоо гэр бүл судлаач тий. Тэгээд ийм сэтгэл зүйн хичээл одоо хувь хүний behavior одоо сэтгэл зүйн тий зан төлөвийг судлалдаг ийм хичээл орж исэн л тоо. Тэгээд ихэвчлэн сэтгэл зүйч одоо мэрэгжилттэй залуучууд гэр бүл судлаач гэсэн тий нийгмийн ажилтан гэсэн яг энэ нийгэмд рүүгээ хандсан тий ийм мэрэгжилттэй нийгмийн одоо ухааны салбарын төгссөн оюутнууд гараад нэг ажил дээр ингээ гараад яг их шантрах тохиолдол байдаг л да. Яг би ч гэсэн өөрөө их бас шантарч исэн тохиолдол байдаг. Тийм учраас одоо энэ Монгол Анд гэд төрөмс байгуулах байсан. Тийм тэндээс шил тэр хүн өөрөө төрөмс байгуулагын одоо тэргүүн өөрөө сэтгэл зүйч хүн байгаа юм. Тэгээд тэд нэр ингээд сургууль дээр одоо ахлах ангийн юм сургууль дээр ахлах анги бишээ дунд ангийн юм сургууль дээр одоо 10 жилийн сургууль гэсэн үг шүү дээ тийм одоо юм тусгай анги бий болгоод тэгээд юм сэтгэл зүйч багш нартай тэр ангийг аутизмтэй одоо хүүхдүүд хичээл ордог тийм эндээс нэг юм шантрах тийм энэ хүүхдүүдийг одоо дөнгөж энэшн гэж одоо ярих тийм яг ойлголцоо тэр хүүхд нь тэр багшаар хичээл авах одоо ойлголц болцсон тэр үедээ бол ингээд шантраад хайдаг ч юм уу тийм гэх мэтлэн тийм одоо асуудал бэрхшээл их гардаг юм байна. Тэгэхээр бид нар бол хэрвээ та одоо мэрэгжлээ сонгож амжаагүй байгаа бол эсвэл одоо хэрэглээний сэтгэл судлал ч юм уу эсвэл яг сэтгэл судлалын psychology ч юм уу судлах чагаа тийм аль нэг талаар хэрвээ явж байгаа бол магадгүй энэ салбарыг бас сонирхож үзвэл тэгээ энэ салбарт бас айгүй юм мэрэгчлэнүүд бас тутам байгаа юм байна гэдгийг бас хэлмээр энэ тийм тийм яг үнэ. Дээрээс нь бас зөвхөн энэ хүүхдүүдтэй ажиллахаас гадна сэтгэл зүйч одоо энэ мэрэгжлийн хүмүүс нөө зөвлөгөө гэр бүлд нэг зөвлөгөө өгдөг. Хамгийн гол нь энэ аутизмтай хүүхдүүдтэй ажиллах хүн нь хин бэ гэхэлэр гэр бүлийн хүмүүс нь байдаг. Тэгээ гэр бүлийн хүмүүс нь буюу одоо бол бид нар ингээд залуу байна тийм гэр бүлтэй ингээд болонготой одоо хүүхдтэй бид нар яг энэ мэдлэгийг ингээд мэдээд авчвал за яг хав муу яруулж байгаа юм биш тийм ингээд хүүхд нь ямар нэгэн төрлийн одоо юм аутизмын юм шинж тэмдгийг илэрлээхэд бид нар хэрвээ энийг мэдчих юм бол тийм хүүхд маань жирийн бус байгаа юм. Тэгэхээр эртхэн эмчэд хандах одоо хэрвээ бид нар танин мэд чадвал эмчэд хандаж чаднахгүй нөө эртнээс нь нэмжлүүлэн тийм. Тэгэхээр энийг бол сэтгэл зүйчд юу шийдэж байгаа болохоор аль болох одоо тийм нийгэмд байгаа энэ хүмүүст маст бол одоо сайн танин мэдүүлэх хэрэгтэй. Нэгдүгээрт, хоёрдугаарт ийм аутизмтай гэр бүл эцэгчүүд бол зөвлөгөө өгөх хэрэгтэй тийм. Яаж зөвлөгөө өгөх вэ? Хүүхдтэйгээ хэрхэн ажиллах вэ тийм? Хүүхдтэй ингээд яна манай хүүхд одоо ингээд жирийн бус вэ тийм? Тэрийг одоо хүмүүсээс нуудаг ч юм уу тийм? Хаадаг эсвэл ичдэг тийм? Тэр хүмүүс юугаа хэлчих болоо гэдэг ч юм уу тийм? Гэтэл тэр хүмүүс хүүхд бол өөрөө тэрийг бол төдийлөн одоо тэгж зовж шанаж мэдэрдэггүй аахгүй яа. Хөгжлийн бэрхшээлтэй хүн бол яадаг үлээ те дэрэг сэтгэл зүгээр мэдэрдэг те зовдөг те гэтэл аутизмтэй хүүхд бол ганцаард мал байхыг хүсдэг те ганцаараа байхыг хүсдэг те тэрийг бол би ингэ зовж ий намайг хүмүүс ингэж ийн гэдгийг бол мэддэггүй тэгж их мэдэрдэггүй гэдэг аахгүй гол нь. Тэгэхээр эндээс хин их нөгөө зовдөг үг гэхэлэр эцэг эхчүүд нь зовдөг те ойр төрнийх хүмүүс нь зовдөг. Жишээл одоо нийт аутизмтэй насанд хүрэгчдийн одоо 3-ны 2 нөлөө 1 нөлөө ажилгүй байдаг тийм гадаад тал шахуун тал нь ер зөвхөн ажилгүй байдаг. Тэгэхээр насан турш та бидний гэр бүл нь одоо тижээх хэрэгтэй болж байгаа хэрэггүй. Тийм хамтдаа гих мэт чинь тэгэхээр тэр гэр бүлийн одоо насан туршийн тийм одоо санаа зовнилттай байна гэсэн үг шүү дээ тийм. Хүмэн охин маань яг хинтээ суух вэ? Ялангуяа одоо энэ аутизм чинь хөвгүүд одоо хүүхдүүд хөвгүүд эрэгтэй хүүхдүүд айгүй их бас аутизм хамаагүй илүү их та эмэгтэйгээс хамаагүй илүү бас аутизмтай байх магадлал ихтэй байдаг тийм. Тэгэхээр бас тэр гэр бүлтэй ажиллах тийм ийм зөвлөгөө өгдөг сэтгэл зүйч нар ч гэсэн тийм бид нар ч гэсэн өөрсдөө бас тэр хүмүүс одоо дараа болохгүй маяг хаад садаа болдгоо тийм. Тийм яг үнэ.
нэг утга тавьчихвээ. Дараа болохгүй маа гэхэд садаа болохгүй ч гэж. Тэ нэг тусахгүй маа гэхэд тэ тусахгүй маа гэхэд дараа болохгүй тэ. Нэрэд юм. Яг нэг гоё үг хэлж байгаа юм алдаатай үг хэлж тэ. Тэгээд яг нөгөө одоо жишээлбэл энэ тэнд ингээд аутизмтэй хүүхдүүд нөө төрөний хэлсэн шиг тэ яг нэг юм авна гэж ингэж зүтгэдэг тэ. Тэгээ одоо жишээлбэл энэ тэнд ингээд аав ээжээсээ би тийм юм заавал тэрийг авна гэд бүр ингээд жирийн хүүхдийн ойлж байгаас илүү амар чанга ойлдаг ч юм уу тэ. Эсвэл юм ингээд цохол яг нэг энэ нэг жирийн биш байнда гэж ажиглагдсан одоо тэр юм чинь бол яг аутизм байх магадaltaй гэж аахгүй тэ. Аха. Тэр тэрийг одоо шууд хараад энэ одоо ямар хүмүүжлгүү одоо хөөхтвэ. Хөөхтөө хүмүүж чадахгүй матахгүй гэж шууд амар ингэж одоо жажмент хийхээсээ наа. Яг үнэ. Энэ хөөч одоо бас аутизмтэй байж магадгүй штэ гэдэг талаас нь те. Эсвэл бол одоо аутизмтэй насанд төрсэн хүн байлаа гэх те. Одоо жишээлбэл тантай юм асуусан чинь нэг танихгүй хүнээс юм асуухад таны өөдөөс харахгүй ч юм уу те. Эсвэл одоо тоохгүй өнгөрчдөг ч юм уу. Тэгэхээр тэр хүн бас одоо аутизмтай байх магадaltaй л гэсэн үг байхгүй тий. Тэгэхээр бас яг магадaltaй ч сайшин тий. Наан бас боддоо нэг одоо бодосоо гэсэн л санаалахгүй тий. Зөв зөв аа. Тэгэд жишээлбэл түрүүн нөгөө чиний хэлжсэн тэр нөгөө ажлын байрны тий. Тэгэхээр одоо Америкт аутизм юм psychologist аутизм therapist аутизм каунселер гэдэг ингээд бүр ингээд тус тустай аутизмын одоо шинж одоо сэтгэл зүйн судалгаа одоо зөвлөгөө өгдөг хүн байна тий. Эсвэл тэр одоо заслын хийдэг хүн байна гэдэг ингээд тус тустай ингээд бүр ингээд ажлын байрнууд ингээд салцсан байгаа хгүй тий. Тэгэхээр одоо манай Монголд ч гэсэндээ бас энэ аутизмтэй хүмүүстэй ингээд тулж ажилладаг нарийн мэрхсэн хүмүүс бас хэрэгтэй бас байгаад байгаа маа тий. Тэгэхээр Монгол улсад энэ 2018 оны мэдээ уншижсэн чинь Монгол улсад 2018 оны байдлаар Монгол улсад 470 юм аутизмын эмгэгтэй хүүхдүүд хүмүүс байна гэсэн юм судалгаа Монголын аутизмын холбоо төрийн бас байгууллагаас бас ингэж гаргаж тавьсан байна. Тэгээд за ингээд аутизмтай хүмүүс нийгэмд ингээд бид нэртэй зэрэгцээд ингээд амьдарч байна те. Одоо бид нар яах вэ гэдэг асуудал гарч ирж байна те. Одоо жишээлбэл Япон бас аутизмынхаа одоо рейтер те бас нэлээд өндөр одоо рейт те Японд бас ингээд аутизмтэй хүмүүс айгүй их төрдөг. Тэгээд Японы ингээд засгийн газраас нь ямар ч байсан аутизмтэй хүмүүс энэ эмгэгтэй хүмүүс боловсролын систем нь одоо мэрчсэн тэр хүмүүсийг одоо ямар нэгэн байдлаар яг боловсрал өгөх хөстэй гэснийг хамгийн түрүүнд тавьж ажилтдаг те. Зарим нэгэн одоо дэлхийн зарим нэгэн улсуудад мөн одоо энэ аутизм гэдэг юм уу те. Эсвэл бол одоо энэ Дауни синдром гэдэг юм уу. Энэ ямар нэгэн байдлаар одоо юм яг одоо дундаж хүнээс одоо хоцрогдмол байдалтай байгаа хүмүүс ч гэсэндээ яг ажил хийх ёстой гэсэн байдлаар одоо жижиг дунд үйлдвэр одоо компаниудад гэдэг юм уу те. Заавалч одоо нэг одоо хүн ажил авах ёстой гэдэг юм уу те. Тийм одоо шаардлага бас мөн байдаг те. Тэгээ түрүүний ярьжсэн шиг нөгөө аутизмтэй хүмүүсийн тал нь хөрхтөө үгүй нь ажил хийдэг. Тэр тал хөрхтөө үгүй те ажил хийдэг хүмүүсийн уг нь 3-ны 1 нь одоо ингээд их сургууль төгссөн те. Уг нь байдаг те. Тэгсэн мөртлөө одоо хийж байгаа ажил нь дундаж цалингаас хамаагүй доогуур цалин авдаг гэдэг юм те. Яг үн те. Тийм. Бас тиймэрхүү юмнууд бас ингээд байдаг юм. Тэгэхээр нөгөө одоо бид нэр яг энэ одоо подкастыг сонссноор ер нь аутизмын юм онцлогтой хүүхэд ч байна уу те хүүхэд ч байна уу бид нар энэ тухайн хүнтэй бол ер нь ялгарлан одоо те гадуурхахгүй байх ер нь бидний ганц хийж чадах зүйл нь те ялгарлан гадуурхахгүй байгаагаар нь ойлгох те а тэгэл энгийн одоо яг хүнтэй харилцаж байгаа юм шиг харилцахыг одоо харилцах нь бидний одоо хийж чадах зүйл гоо те Тэгээ энэ одоо энийг л ерөнхийдөө бол таа хүнтэй бас тий, тий. Өөрөө ойлгоод бас ингэж хэрэгжүүлээрэ гэж үйл чинь тий. Тэгээд би нэг юм юу харсан юм л да. За. Аутизмтай хүнтэй одоо яаж харилцах хэвтэй тий. Энийг бас товчхан ярьчих гэж бодож байна. Тэгээд хамгийн ихэнд тэр хүнтэй ингэж яриад илэхтэй юун сонирхолтой тэр хүний юун сонирхолтой байна гэдэг сэдвэр нь яривал тэр хүн одоо өөртөө ч илүү их ярилцах тийм тий.
мөн одоо тойрын одоо эргэн тойронд чинь ийм садаа болох одоо жишээлбэл тэр хүүхдүүд янз бүрийн дуу чимээ гэдэг юм уу те, эсвэл ийм олон хүмүүс дунд байхад айгүй их юм тухгүй байдаг те, янз бүрийн гэрэл мэл дуу чимээ гэдэг юм уу те, тийм юмнаас одоо тусгаар байдалтай бай ярилцуулах зүгээр гэдэг юм уу те. Тэгээ мөн олон тооны юм аутизм юм гэхтээ хүмүүс яг хүнтэй нөгөө ингэж нүдэрээ ингэж eye contact хийхэд айгүй муу байдаг те. Тэр заавал тэр хүмүүстэй ингэж eye contact хийх гээд заавал нүд нүдэрээ харалцах гээд ингэж ой нааши хар хөөй хөөй гэж өөрөө хичээгээд байхаа хэрэггүй шүү гэсэн тийм бас зүйлгүй бас байна те. За мөн одоо жишээлбэл биеийн хилэмжи чинь те, эсвэл нүүрний одоо юм хилэмжиг чинь одоо ойлгохгүй байх магадaltaй шүү гэдэг талаас нь ярьж байгаа. Энэ одоо ойлгохгүй байх багтаа гэж юм тий. Гарааж би дургу байгааг ингээд хөмсгөр хэрхилээд байгаа ч юм мэдэхгүй байна гэж бас болохгүй нэг болохгүй тий. Тэгээд мөн анхааруулгүйгээр битгий одоо хүрээрээ тий. А тий тий. Тий. Гэсэн тийм бас зөвлөгөө бас байна. Мөн одоо олноороо уулзах бас хэрэггүй тий. Ер нь айгүй олон тооны аутизмтэй хүмүүс ер нь бол хүмүүст ингэж нэг нэгээрээ харилцахыг илүү дүтсдэг. Аа тийм юм бас байд юм тий. Аха. Тий. Тий. Тэгээ ер нь бол гол яг мессеж нь бол энэ бол яг хөгжлийн одоо хоцрогдол гэсэн үг. Одоо бид нэг семестр ингээл 10 жилдээ хичээллээсээ ингээ өвчтөө ч юм уу тий. Ингээд байхгүй жаад ороод ирэхээр амар хоцрогдсон байдаг тий. Хүмүүс ингээл өөр юм яриал тий. Тэгэнгүүт ингээл би ингээл юу лээ гэж бүр манраал тий. Багш хичээл орж яхад хичээлээсээ маттераа ингээл хоцорчхоор ингээд бүр бараг л нэрээ ингээл таач хертэл суудаг шүү дээ. Яг ер нь бол энтэй төрстөө тэ харилцааны ийм хоцроглол гэсэн үг. Тэгэхээр энийг одоо тэ хэрвээ таны ойр тойронд ийм одоо хүүхэд эсвэл хүн байгавал энийг одоо эмчлэх гэсэн эмчлэх гэдэг үг тохирохгүй нөгөө одоо хөгжүүлэх боломжтой. Аль болох эрт үед нь оншлоод одоо үнэлээд тэ үнэлээд тэгээд энийг тодорхойлох юм бол эртнээс ингэж одоо ийм мэрэгжлийн сэтгэл зүйч болон мэрэгжлийн юм одоо сургалтаар ингээ хөгжүүлэх юм бол энэ хэвийн төвшөнд очиж ингээ одоо хөгжих юм боломжтой гэдгийг бол одоо эрдэмтэд ингээ үздсэн юм байна. Тий. За тэгээд ийм бас спешиал юм сонирхолтой бас дээрэс нь нэг төрлийн одоо хүн төрөлхтний одоо тий дэлхийн бүхэл одоо яч юм ихе өөр хондраач тэгнэсээ барьж хаад дэлхийн одоо бүхэл улс оронд бас юм тулгарч байгаа нэг юм тийм юм оюун ухааны гэхүү одоо тийм эмгэг аутизмын эмгэгийн талаар өнөөдөр ярилаа тийм. Тэгээ ер нь бол тэгээд нэг амар юм өвчтөе хүнээс ингэ цэрвж байгаа юм шиг тэгж яах хэрэггүй тийм. Эчний саний одоо зөвөрлөл чинь бас айгуу бас ингэ ингээр ойлгохтай айгуу амар тийм. Тэгэхээр одоо яг тэр хүүхэд одоо нэг жилээр одоо нэг уйлрлаар одоо өвчтөе байж байгаад эсвэл ямар нэгэн байдлаар шалтган гараад одоо хичээлээс хоцорсон. Аа тэгээд багш нь одоо тэр хүүхдийн яг юун дээр хоцорсон гэдгийг шалгалт аваад за энэ хүүхд энэ дээр хоцорж байгаа юм байна. Монгол хэлэн дээр гэдэг ч юм уу те. Тэгээд яг тэр хоцорж байгаа хичээл дээр нь давтлага өгөөд ингээд бот тэрэндээ нь улам ингээд буцаж сайжруулад тэгээд бос хүүхдүүдийн зэрэгцдэг те. Тэр аутизмтэй байж байгаад яг ингээд зүгээр яг дундаж хүмүүстэй адилхан гэж ярианы өвчлөлийн ямар нэг асуудалгүй болцсон хүмүүс зөндөө байдаг гэж аахгүй те. Тэгэхээр тэр хүмүүсийг одоо нэг одоо нэг юу юм уу те саажилттай мажилттай гэдэг ч юм уу те. Тиймэрхүү байдлаас нь битгий хараараа яг л одоо бидний энгийн л одоо адилхан хүмүүсийн л нэг яг хуу зарим нэг юм дээр жоохон одоо хоцорцсон. Тэгэл яг хуу трийг л одоо гүцэх заяа хүмүүс л гээл. Бид нар яг ийм зүйлүүд дээр агүй сайнаар нөлөөлж чадна. Одоо бид нар бол их юм нөлөөлж чадахгүй юм шүү гэж бодож яж магадгүй. Жишээл бид нар дүүнэртэй ч юм уу те ах их шинэртэй нэг ойлгуулж болно. Жишээл ялангуяа юм одоо сайн ухаж ойлгож чадахгүй байгаа манай одоо 10 жилийн бага ангийн дүүнэр бол энийг ойлгохгүй учраас магадгүй тэр хүүхдүүдтэй харилцахтаа тий дээрлэгдэх ч юм уу тий энэ бол шоолдох баг энгийн хүүхдүүд хүртэл дээрлэгдэх шоолдох асуудал байдаг шүү дээ 10 жил тий гэтэл энийг ах эгч нар нь буюу аав ээж нар нь энгийн өөрийнхөө хүүхдүүдтэй тий миний хөө тий энэ хүүхдүүд бол тий одоо ийм хөгжлийн юм хоцрогдтолтой яг л чамтай адилхан ийм хүүхдтэй гэтээ энэ байгаа байдлыг бити одоо шоолоороо энэ бол одоо муухай зүгээр шүү те миний хүү одоо харин ч гоё найз л те зүгээр энгийн хүлээж аваараа гэдгийг үр хүүхд тол ах дүү найз нөхөд дүүнэртэй энийг хэлж ойлгуулах хэрэгтэй байхгүй те бид нар зөвхөн өөрөө ойлгоод өнгөрөх биш хэрвээ ийм тохиолдол гарах юм бол тэгэхээр бид нар трийг үр хүүхдүүдэд ч хамгаална тэр одоо те аутизмтэй гэр бүлтэй тэр хүмүүсийгсэн бид нар аль эсэргээд одоо
Эргээд бид нэр эсэргээгээд эргээд бид нар бие биенийг нийгмээ хамгаалж байгаа юм гоё одоо юм системийг бүрдүүлж чадах юм шүү гэдгийг бол хэлмээр энэ. Яг байна. Тийм, тэгээд ер нь бол одоо юм альва нэг юм зүйлийг одоо тийм уламжлалт одоо хуучин шиг юм сэтгэлгээгээр бидний одоо нөгөө нэг тархиндах одоо хөгжлийн үйл явц бид нар ч гэсэн өөрсдөө тий хоцрогдсон айрсөнгөр ялгуурлан гадуурх одоо Америк жишээлбэл тий ингээд Аз хүнээс одоо корона илэрсэн учраас Аазуудыг тий бүгд бол одоо энэ подкастыг сонсож байгаа тайлбарч тий бүх одоо Аз хүмүүсийг муухай үзээд байгаа юм бол энд мэдээж байхгүй. Гэхдээ бас үл ялэг одоо энэ олон сая хүнд чинь аль хэнийг тэрхүү тий тийм одоо янз бүрийн харч хүн шарч хүн Аз хүмүүртэл тий муухай хандах ч юм уу иймэрхүү байдлууд гардаг. Тэгэхээр бид нэр ийм расизм арьс өнгөөр ялгарлан гадуурхах те аливаа нэг өөрийнхөө илүү байгаа хин нэгний тэр дутуу байгаа тэр зүйлээр нь тэр хүнийг шоглох тэр хүнийг гадуурхах ийм үзэл бол одоо те андердог сонсогч болон биднэрт одоо ийм зүйл бол нэг тийм байх шаардлагагүй нь бол одоо хоцрогдсон тийм үзэл хандлах шүү те тийм учраас бид нар бол аль болох одоо иргэншсэн ийм хүмүүс байна да те аль болох бид нар бол гоё байх хэрэгтэй гэхдээ төгсгэлд нь яг гой үг ашиглаж олж чадсангүй яг гой гэдэг үг л тий ухаатсан тий андердог тий сэтгэлгээтэй байх хэрэгтэй л гэдэг хэлж гээд байгаа юм тий тий бид хоёр бас ерөнхийдөө awareness гэж нэг үг байгаад байгаа тий одоо мэдлэг гэх юм тий мэдрэмж мэдлэг ер нь одоо жишээлбэл хог энэ дэр бас юм awarenessтэй байх тий хог ингэдэг гэдгийг мэддэг тийм нийгэмдэр бид нартэ ийм хүмүүс зэрэгцэн оршдог гэдгийг мэддэг тийм яг үн тийм байл гэсэн одоо мессежийг л өгөх гээд бид хоёр ч одоо бас хичээгээд байгаа тийм бас яг зарим нь бас өгч чадахгүй илүү жоохон төрөлдүүлээд гэж магадгүй би одоо бас сая подкаст эхний анхс дээр нэг өөригөө юу ярьсныг санаж байгаа. Дахиад сонсоор минь үзэх. Тэгээ нэг хог гиснес бай нэг вест гээд бас дугаар дээр бас нэг юм яриг чад марцсан билээ. Тэд нэр хогн дээр одоо жишээлбэл би нөгөө их сургуульд ингээд багшилдаг байхдаа ингээд оюутнуудтайгаа ингээд хичээл ороод тэгээ оюутнууд ингээд гарч явахдаа анги одоо ингээд цэв цэрхэн байхдаа нөгөө оюутнууд орж ирээд гарч явахдаа ингээд одоо жишээлбэл 100 хүүхдийн нэг 10 юм уу 20 ингээд хогоо хайцсан байдаг байсан бохоохгүй би нөгөө ангийнхан партны ингээд бүх хог шир ингээд янзлангууд тэгээд бид нэр тэр ботог лекцээгийн хүүхдүүдэд дахиж ингээд суулгаад ер нь хогны талаар ярьсан бохоггүй юм. Тэгээ би яаж энэ хүүхдүүдтэй одоо хүүхдүүд биш шүү дээ. Тэр чинь одоо тий их сургуульд одоо орж байгаа 1-р курс, 2-р курсын яг дөнгөж одоо өсвөр наснаасаа дөнгөж одоо дуусж байгаа гарч байгаа тий энэ одоо хүүхдүүд л юм даа тий. Хүмүүстэй оюутнуудад яаж би энэ хогны талаар экологийн одоо боловсралыг олгох вэ тий. Тэгээ би ингээд бодож одож байгаа тэр хогны талаарх ойлголтыг нэг юм би ойлгож авсан бохоггүй юм. Тэр хүүхдүүд яаж байгаа вэ гэхээр одоо өлсөж байгаа тийм мэдээж нэг конт идмээр байна тийм ундаа авамаар байна тэнгүүтээ багшаасаа нууж идэнтэй хичээлдэг мэдээж тэнгүүтээ тэр үүрмэг ч юм уу тэр хогоо цүнхрүүгээ хийхлээр хог нь хасгардаг ч юм уу тэнгүүтээ цүнхнээсээ заавал гаргаад партныхон доор тавиад эсвэл ширээн дээр тавиад идчихэд тэгээ яг дотор нь байгаа хэрэгцээтэй зүйлийг хацсныхаа дараа өөрт хүн хэрэгцээгүй зүйлийг хүн одоо сайн ухамсарт одоо ухамсарт бус хүн бол өөрт хэрэгцээтэй бус зүйлийг одоо тэр ухамсарлж чадахгүйгээр тэндээ шууд мартчих байгаа байхгүй юу. Тэгэхээр юу гэж тодорхой одоо судалгаач юм уу? Миний анализаар юу гэж харсан бэ гэхээр тэр хүн альпаар тэр хогийг тэнд хаяагүй байхгүй юу? Зүгээр тэнд тэр хогийг өөрт нь хэрэгцээгүй учраас цүнхээ аваад, утсаа аваад, тэмдрээ аваад, тэгэд балаа аваад, тэгэд хог нь хүнд хэрэгцээгүй учраас тэр автоматар ухамсарлагдахгүйгээр тэнд үлдчихэж байгаа байхгүй юу? Хүн тэр ангиас гарахтаа хин ер нь ангиас гарахтаа өө би хогоо өргөцсөн биш гэж ангироо гүйж ордог хүн байдгүй те байдгүй үстэ те би контактныхаа гялгуур хотыг мартчихж гэж гиснэ амар бүр яар сандарч машинаас бууж яар сандарч авсна хог руу хогийн сав руу хийдэг хүн байдгүй те тэгэхээр тэнд хэрэгцээгүй учраас тэгэд би яг энэний талаар нэг оюутнуудаа хэлээд тэгэд биднэрт өөрсдийн юм хэрэгцээгүй зүйлийг бид нар хог мэт ингээ үздэг байна те тэгэхээр хэрэгцээгүй зүйл нь мартчихж байгаа тэр зүйл нь өөр хин нэгэнд юм дараа учруулж байна гэ тэгэд бид нар тэгэхээр та нар яах хэвээр өгөхлөр өөрөөсөө гарч байгаа өөртөө байгаа хэрэгцээтэй хэрэгцээ бүх зүйлийг бид нэр энд ингэж одоо юу хийж менежмент хийх хэрэгтэй те гэж яриад ер нь бас тэрнээс хойш тэгэхээр бүгд хог хайдгуу болсон гэсэн утгатай биш л те ер нь тэрний дараа хүүхдүүд нэрээ тийм биш те хэрвээ чи одоо төгс сайн ухамсартай байхыг хүсч байвал те чи хогоо хүртэл яг би хогоо ухамсартайгаар хогийн санд хийж чадчих юм уу гэдгийг хүртэл чи өөрийгөө шалгах хэрэгтэй гэж би хэлжсэн тэгээд хүүхдүүд тэрнээс хойш
нэрээ юу лээ надаас тэг хог үлдчихв тэг хог хогийн санд хийдэг ч юм уу гих мэтслэн бид нар ч гэсэн одоо тэг яг биднээс нь хамааралгүй тэр зүйлийг бид нар аутизм гэж жишээлбэл би яг энэ подкастер дамжуулж хийгүү бол энийг би яг судлахгүй байхгүй яг ингэж одоо гуглээс ч юм уу эсвэл ингэж хайж research хийх шаардлагагүй байхгүй тэ тэгэхээр а энэ хэрэг надад юу гэж байгаа гэхээр би надад тийм тохиолдоогүй надад тийм хэрэгцээгүй гэдэг юм одоо ухамсартай л байгаа байхгүй тийм тэгэхээр бид нэр хэрвээ одоо ойрын тойрны нэг хүн одоо ямар юм гарч ирэхгүй л юм тийм нэг жишээл гарч ирэхгүй бол тийм гэхдээ бид нэр энэ бол яалчгүй бидний одоо сурах ёстой нэг одоо нийгмийн одоо хэм хэмжээ учраас тийм мэдэх ёстой учраас энэ ингэж бид нар хоорондоо ярилцж байгаад бол миний хувьд бол амар өнөөдөр бол гой сэтгэл бас өйг байна. Аа. Тийм бас. Бас гой санаа. Сэтгэлтэй талаас нь харсан байна шүү дээ. Аа. Нэр бас тийм биш үү те. Харин ч тийм байх юм байлээ. Аа тийм гүйж орж байгаа те. Хүн авчих үү те. Орж аваад хайчих үү те. Нэг зарлын самар мамар төр те. Миний контагны улаан контагны гэлгор уут олсон хүн байвал буцаач өгнө. Шагналтай. Гэхдээ авангуута ашгүй дэ өөрөө л одоо хог хай. Би хог хайсан хүн бош таарсан гоо. Аа тэгж өгдөө. Яг хог хайдаг хүн бош таарч шүү. Хайсныхаа дараа те. Би энэ ч өөрөө л хайна. Аа тэгж. Тим хэмжээнд өчлөө. За тэгээд бас жоохон ч ихсэн дээр мэдээл мэдэгтүүнтэй болгосон байх гэж одоо найдаж байна те. Яг үн те. Тийм. Тэгээд тэгэд шадан ядан тийм. За өнөөдрийн энэ дугаарыг маань спонсорлсон манай ерөнхий одоо ивент тгэгч буюу спонсор компани маань Nara Construction буюу We are going Rata Америкт одоо барилгын дотоод засал чимглэлийг хийж гүйцэтгэдэг одоо ийм компани байгаа. Тэгээд хэрвээ та бас ийм үйлчлэгээ сонирхол одоо манай Underdog podcast-тай холбогдорой хэмээн өсөж байна тийм. Yes. Тэгээд бас бид нарт биш те одоо гой одоо манай подкастаар дамжуулна надад ч гэсэн те ийм мессежүүд ирч чаа те ингээд подкаст аж юм урт хийвэл бас ямар вэ гэдэг ч юм уу тийм санал бас надад бас 2 3 бас орж ирсэн юм байна. Э 3 хүн үү? Жон цөөхөн байна уу? Гоч. Тийм гэхдээ та нар бас энэ дугаарыг сонсож байгаа бол бас подкаст яг бүтээр бол ер нь бол нэг юм уу 2 дугаараас бусад бүх дугаар бол нэг цаг 10 минут дотор л багтдээ шүү дээ. Тийм. Тэгэл яг хөө зөв нэг амар бас урт бас хийгээд яах вэ гэж боддөг те бидээр. Тэгж л бодож явж байгаа юм дээ. Тийм бас чөлөөтэй ярэ бас ингээд явбал бас их зүгээр юм болов уу гэдэг санаануудыг бас хэлж илээс л та. Тийм шүү дээ. Ер нь тийм. Тийм. Ер нь бас үе үе яг тэгж зарим хоёлооч бас нэг зарим подкастны араас нэг тэгээд нэг чөлөөтэй ярьдаг. Тэр бас айгүй гоё байдаг шүү дээ ер нь бас тий. Тэгээ бүтээр ч гэсэн ер нь гоё байдаг тий. Тий ер нь ингээд яг сонсож байгаа хүмүүстэй ярилцахгүй байгаа ч гэсэндээ ингээд нэг ярилцж байгаа ч юм шиг тий. Тий яг гоё ингээд. Ингээд яг сонсож байгаа ш одоо ингээд мик бариад ингээд бүтээр бив бив рүүгээ ингээд одоо яг ингээд яг харахгүй байгаа ч гэсэн яг ингээд сонсогчтой зориулж хэлж байгаа гэдэг тийм одоо тийм мэдрэмжтэйгээр ярьдаг аахгүй тий. Тий тэгээ та хэдийг үртлээ ингээд за яг одоо ингэж хэлвэл манай сонсогчд одоо дуртай байна да гэдэг ч юм те андердог сонсогчтой те тэр болгоноос гоё ингэж мэдрэмж авдаг фил те гуд фил гэдэг те тэгээ бас сүүлийн үед би бас бодол юм л да одоо хүмүүсийн сонсхийг хүссэн имийг ярих уу бид нар ярих хэрэгтэй юм уу эсвэл хүмүүсийн сонсоосаа гэсэн имийг ярих хэрэгтэй юм уу гэдэг юм аль аль нь л юм биш үү харин те ер нь бол яг бодоод тахад яг аль аль нь л юм байлээ л те тэгээ одоо чихэл яг хүмүүсийн сонсхийг хүссэн имийг л ярина гэх юм бол бас жоохон учир дутагдaltaй байгаа байхгүй. Одоо чийлвэл waste гэдэг дугаарыг одоо би яг ингээд подкаст нэг аналитик гэдэг яг хэдэн хүн сонсныг ингээд хардаг те. Waste гэдэг дугаарыг айгүй цөөхөн одоо чийлвэл orgasm гэхэн гоот маш өндөр одоо masturbation те. Түүнд одоо чийлвэл waste гэхэн гоот айгүй бага хандлттай байдаг ч юм уу те. Тэгтээ тэр болохоор яг бит хоёрын хүмүүсийг сонсоосэй гэж хүссэн сэт байхгүй яг үн тий. Тийш одоо хүн болгол за хогны талаар сонсмаар гэхгүй штэ яг үн тийш штэ тий. Хин яг хогны тухай сонсхийг хүсэх юм байна. Тэгэхээр бас тэрийг хүмүүс яг тэрийг одоо мэдээсэй гэж хүссэн бас нэг юм байгаа байхгүй тий. Яг үн тий. Тэгэхээр битгаар бас яг тэрний яг нэг зөв тэнцлийг олоо тий.
энийг одоо бас ярих хөстэй гэсэн зарим минутад би тэр бас ингэж яриад явнаа гэж тээ. Ха тийм ээ тийм яг зүг бохгүй наа чи яг зүг зүйл тээ. Яг баланс нь болоод тэгээд ингэж оо тэг viral болох сэдвийг бол ярдгийн яриад тийм. Гэхдээ бас зөв өнцгөөс нь яг заавал зөв гэж харахыг хүсэхгүй л дээ мэдээж өөрсдийнхөө яг харж байгаа өнцгөөс л харж ярина тийм. Тэгээд танин мэдэх юм. Мэдээж. Тэгээ бүтээрийн энэ подкаст одоо ингээ үргэлжлээд явж байна. Одоо удахгүй та нар мэдж байгаа бол 7 сард бүтээрийн одоо бас 1 жилийн ой гэх юм үү тийм. Подкаст хийж эхэлсний баг 1 жил болно. Гэтэ 7 сар хүртэл ч бас хугацаа байна тийм. 3 сарын хугацаа тийм. 3 сар хасын хугацаа. Тэгээд тэр хүртэл бүтээр ингээ үргэлжлүүлээ явах болно. Тэгээд зарим өгсөн амлалтуудаа бол бас хэрэгжүүлж чатаагүй байгаа. Тэрийг дугаар болгон дээр хэлдэг тийм. Тэгээд ер нь гэхдээ бас анх яг хэлэхдээ тий шагналч юм уу тэр өөх юмнууд ааш жилийн дотор гэд бас хэлчихсэн байгаа. Анхаасаа би яг өөрөө би яг мэдчихсэн байхгүй. За энэ айгүй бол яг тоглож хэлж байгаа. Би яг чингээс би яг хантаа хэлсэх. За айгүй бол бүтээр аль аль нь завгүй өөхгүй явсаар га жил болж магадгүй гэж. Араа бодоод жил гээд жилийн дотор үгий гэлч тийм. Манай хэдмэн бас гоо нэхгүй л байгаа л да. Манай Facebook-ийн бас нөгөө топ фэнтэй болсон байгаа тийм. Оо тийм шүү дээ нэрээ. Яс топ фэн. Топ фэнтэлс тийм. Би бас битээр бас нөгөө бас ингэ ярилцж хагаад анхныгаа топ фэн топ фэн дээр ингээд бэлэг бас ингээд өгнө. За өхөө дараа жил дээр л өгөх. Та хоёр тэр нөгөө өмнөх нөгөө хүмүүсийнхээ бэлгийг өгсөн байгаа юу гэж асуусан. Ямуухай минийд хөдөлгөл ч юм уу болсон уу? Тэгэхээр өгөөгөө л гэсэн. Гэтэ яг өмнөх хүндээ бэлгийг өгөөгүй байж ш, тэ. Бас чамд өгнө гэж нөгөөх нь яг мэдээд авахгүй. Өгшөө болтоо өмнөхөө өгөөгүй байж тэ. Бүх дугаар чинь сонсоо өгсөн гэсэн ганц ч юм ирээгүй. Нэр тийш. Манай том анхны топ фэний нэр нь Пүрв жаргал гэдэг нэртэй. Аа тэгтээ яг нууц хоёр спешиал дугаарыхаа асуудалд хариулсан 3-ыхны бэлгийг явуулцсан нь гэхгүй юу. Яг гэхгүй юу. Йой. Дэр би ойр дос ингэж чанга нэг бодсон шүү дээ. Бас өөригөө бас жоохон бариад исэн байлээ. Тэгж инеж минийхгүй дээ. Хүмүүс тэг хүмүүс гой гой чанга инеэд байгаа даах. Тэгэхээр саалагдаад байгаа. Саалагдаад. Жохон цочичхай. Нэр амир цочтой. Бид тэгт яг өөрийнхөө инеэдэнд яг өөрөө цочижсэн шүү. Нэг удаа бүр юу вэ гэдэг юм ингээ бодчихсон. Нэрээ л бас тийм да энэ сэдвийн талаар чи амир чанга инеэд зурж. Тэр нэрээ цочтой. Каст боксонд нэг хүн ихсэн шүү. Бараах бас үй үй гинт чочтл инээж орж ирдэг гэхдээ гоё аа. Гэхдээ гоё ээ наа. Тэг. Тэг чи нэг гоё enjoy хийгээд байгаа хэрэг тий. Сочгонгод аа гоё ээ наа. Гоё шүү. Яхаа цоччихлаа гэл. Гэхдээ бас жоохон гомцоо өгөх үү. Сайн нэнэ надад ингээд кэсбокшийн хүмүүс ингээд битсэн юм уу уншил сохтсон чинь. Манаа нэнэ болохоор айгуу гоё. А ярьж байгаа өнцгөн таалагддаг харин мана бараа бол гоё чанга нээдэг тэгээд дуусчихлаа цочтл чанга нээдэг гэдээ дуус би наваа ингээд захад нэг үг хэлгий болоо гэсэн чинь нээний айгу гоё өнцгөөс ярьдаг а бараа их гоё цочтл нээдэг миний зүг өөрөөрөө зүгээр цочтл нээдэг л байгаа байхгүй юу чи гондомор ч юм шиг тий юу хийсэн байсан тэг баярлаа тэгж битсэн үнд тий үй үйс гоё цочоолгож цочоож байна гэж Манай бас нэг сонсогч нөгөө энэ cast box-ийн нэг асуулт асуусныг бит хоёр нөгөө бэлгэвчний талаар ярьсан подкастн дээрээ уг нь энэ чинь хариулъя гэж ярьж хагаад мартаад өнгөрцөн. Одоо хойлоо хариулчих уу. За тэгэл чи энэ чинь нэг сайхан хариулчих. Найз охинтойгоо үерхэд 3 сар болж байна. Тэгээд хамт секс хий гэж хилж чадахгүй юм аа. Яаж хэлбэл илүү айтаахан байдаг вэ? Анхны маань секс юм аа гэсэн мага нэр нь гэх нэр нь хэлчих. Аа. Зүг зүг. 3 сар тий. Дотн харилцаанд орчихно шүү дээ. Найз охиныхын хувьд ч гэсэн баг дотн байж магадгүй тий. Яг мэдгүй. Гэтэ яг зөв миний бодлоор яг ингээд эрэгтэй юм шиг хүн тий. Хүүсэн мэдээ. Тийм юм шиг нэр нь. Найз охиж байгаа ч эрэгтэй л шүү дээ нэр. Энэ sorry юу. За манай энэ битсэн сонсогч маань сонсож байгаа бол миний өгөх зөвлөгөө бол юу гэхээр энэ жоохон эрэгтэй хүн бол бэлгийн одоо ийм
ойртол одоо юу гэмдэ энэ чинь хавтал бэлгийн хавтал боёо одоо нөгөө нэг төрүн бие нэг ямар дотны харилцаа яг үн дотны харилцаанд ороход бол амар бэлэн дэрэс нь нилээ юм сэтгэл зүйн хөвдч тэр одоо яг жинхэнэ хайраа мэдрүүлэхийг хүсдэг ч юм уу те ер нь бүхэл талаараа одоо хайртай хүнтэйгээ дотны харилцаанд орох хүсэлтэй байдаг те а гэтэл эмэгтэй хүн бол ойлгох хэрэгтэй эмэгтэй хүн арай эсрэгээр байдаг арай өөр байдаг хэрвээ тана одоо найз охин ч одоо анх удаа гэж бол энэ бол бүр тухайн эмэгтэй хувьд бол хамгийн анхны хүчраас нэлээд юм сэтгэл зүйн юм бэлтгэл бас хэрэгтэй. Аа нөгөөтэйгүр тоёрын бас хоорондоо яг зүгээр бэлгийн харилцааг тухайн одоо найз охин ч яг ямар одоо хүлээж авдیں۔ Тэ яг бэлгийн харилцаанд бэлгийн харилцаа гэдэг зүйлийг өөр яг юу гэж ойлгохтын тэ тэр зүйлүүдээс амар олон зүйл шалтгаална. А тэгэд мэдээж хэрвээ одоо найз охин ч бэлгийн харилцаанд одоо ороход бэлэн байна уу үгүй байна уу гэдгийг шалгаж үзэж болно. Шууд ингээд оролдож мордох бол амар бүдүүлэх шүү тэгж болохгүй. Энийний талаар одоо багсаг ярилцдаг ч юм уу тэ ингээд чөлөөтэй байдлаар ярилцаж үздэг байх юм бол хоорондоо өөрсдийнхөө одоо тэр дотны харилцааныхаа асуудал одоо асуудал биш л дээ мэдээч те зүгээр энэ болох болохгүй те ер нь хэр хугацаа байгаа гэж ерөнхийдөө бол мэдчих болно те ер нь бол миний өгөх зөвлөгөө бол ер нь бол те чиний бодлоор үгүй жилч миний бодлоор 3 сар болж байна гэхээр ерөнхийдөө настай нас мэдгүй л байна те гэхдээ миний одоо харж байгаагаар бол өсвөр насны хүүхд болоо гэж таамаглаад байна тэгэхээр 3 сар болж байгаа нөхөр 3 сар нь яг одоо хэр шатанд очив те тэрнээс шалтгаална те зүгээр ингээд ирж очиод одоо үнэлцээчгүй байх юм болвол тэр чинь бас одоо секс гэхэр жоохон хол огохгүй те а хэрвээ бүр ингээд үнэлцсэн ч юм уу те гар хөлөө барилддаг ингээд бас секс мексийн талаар ярилцчихсэн болвол ер нь л тэр хүн одоо чи түрүүн хэлсэн шүү дээ ер нь ямар нэгэн байдлаар тэр хүний одоо ямар шоухан шатанд явж байгааг мэд хэрэгтэй гэдэг тийм ерөнхийдөө тэр хүнийгээ ингээд ерөнхийдөө нэлээд бэлэн байгаа гэдгийг мэдчих юм бол ерөнхийдөө эрэгтэй хүн одоо ингээд төрүүлээд өөрөө ингээд санаачлагыг гартаа аваа тийм аа гэхдээ ер нь бол яг одоо шууд асуугаад хойлоо одоо туу гэж асуух бас жоохон сони юм шүү гэхгүй. Эмэгтэй хүмүүст бол айгүй жоохон тэр жоохон мангар санагддтив юм шиг үлээ шүү дээ. Ер нь одоо хотны харилцаанд орё л доо гуугаад ах уу. Тэ. Аха. Ер нь бол эмэгтэй хүн байж үзвэл би хэлмэж ч юм уу те. Одоо жишээлбэл тэр хүнтэй үнсэлцээд ч юм уу те. А тэгэл одоо өөртөө жоохон ойртуулж мартуулдаг ч юм. Ер нь тэрэн дээрээс нэг эмэгтэй хүн тэгмээр байгаа үгүй байгаа нь мэдэгдчихдээ шүү дээ. Ер нь бол аха. Тэ. Тэгэхээр ер нь бол би бол ерөнхийдөө ингээд тандаа за ер нь ингээд өөрт чинь итгэдэг өөртөө чи одоо ингээд бэлгийн харилцаанд ороход ерөнхийдөө бэлэн гэж бодож байгаа юм бол хамгийн ихэнд одоо орчин нөхцөлөө үүсгээд те ямар нэгэн байдлаар тэгээд одоо өөрөө одоо түрүүний хэлсэн шиг ингээд нэг алхам хийгээд үцгэл хэрэгтэй байх л гэж бодож байна. Тэгвэл тэр нэгэд одоо тэр хүнийгээ бэлэн үгүй байхт нь одоо шууд учир зүггүй чичэрнэ гэсэн үг биш шүү дээ. Тийм л дээ тэр тийм. Ямар нэгэн байдлаар одоо ингээд эхний их гэдэг чинь бас нэг юм яг гоо тэгвэл эхнийх хизээч тийм гоё байдгүй л дээ. Хавар тийм шууд сэтгэл санаа унгаашгүй ер нь одоо санахгүй байх. Тэгвэл ер нь бол нэг ингээд нэг биеийн одоо өгүүл хэмжээр ер нь мэддэгдтэй юм аа юм хэвчээн чи ингээд та ингээл өөр лүгөө ойртол бэрдэг ч юм уу хэмхтэн хүний дургуутсаж байгаа нь ер нь мэдэгддэг шүү дээ ер нь бол зөв зөв тийм миний бас нэг сая бодсноор яг гоо ер нь дотны харилцаа бол яг хосуудын харилцааг өөр төвшөнд авчих нэг тийм одоо алхам болдог л доо тэгээд муугаар ч эргэж болно сайнаар ч эргэж болно тийм тэгэхээр ер нь бол дотны харилцаа бол миний яг хувийн одоо яг судлаач биш өнцгөөс яг хувийн өнцгөөс арах юм бол я практикас байдлаас үзэх юм бол дотны харилцаа өөрөө цаашлуулад үргэлжлүүлээд дотн одоо тий энэс илүү дотн харилцаатай байх уугүй юу гэдгийг шийддэг юм шиг надад санагддаг байхгүй юу а үгүй бол тий за яг эрэгтэй хүний хувьд бол яг биологийн одоо дур хүслээ хангачаад сэтгэл нь ханддаг гэдэг ч юм уу тий нийгэмд нэг тийм ойлголт яваад идэв шүү дээ тий а гэтэл эмэгтэй хүн бол дөнгөж яг дотны харилцаанд орсны хамдар за одоо бид хоёрын тэ одоо цаашлаа бүр илүү гоё дотно байх юм байна тэ энэс илүү одоо алхам байна дөнгөж эхэлж ийн гэдэг бол эрэгтэй хүний хувьд бол илүү одоо сонирхол буурах үйл явц ингэж гарч ирдэг байгаа тэ ер нь бол энэ хос хосууд хатуу үнэн яг үнэн тэ тэгэхээр одоо
миний дүгчтэй чи надаа сэтгэлстэй бүм тэ аль нч байсан гэсэн чи бас өөрийнхөө хувьд яг чи өөрөө ер нь яг бэлэн үү тэ ер нь тотн харилцаа яг мэдээж психологийн хувьд бол бэлэн л байгаа л та гэхэд бэлэн байгаа тэ тэгэхээр яг сэтгэлзэн хувьд яг бэлэн үү тэ тэгээ мэдээж ингэ ярилцах хэрэгтэй тэгээ мэдээж сефти байх хэрэгтэй а бүтээрийн нөгөө бэлгэвчтэй дугаарыг бас сонссон бах те бэлгэвч бэлгэвч хэрвээ ямар нэгэн байдлаар тохиолдлын чив тохиолдлын бус ч вэ гэсэн те ямар ч нөхцөл байдал байсан бэлгэвч заавал хэрэглээсэй те хайртай хүнтэйгээ те бэлгийн харилцаанд ингээ орж байгаа юм тохиолдол заавал бэлгэвч хэрэглээсэй юм хүсчээн тэгээд би биндик айгу хүндэлж үзээрэй найз охиныхоо маш сайн хүндэлж те юу хүсэж байгааг нь маш сайн ойлгороо гэдгийг бас тэгж хэлмээр байна. Тийм ээ тийм нэрээ бас өөрөө бэлэн үү гэдэг чинь бас нэрээ таалагдчихжээ шүү. Яг л зүгээр би физиологч шиг хүсэж байна үү тийм яг харилцаагаа дуусгах гад тийм харилцаагаа дуусгах гад гэдэг тийм бэлэн байна уу. Тийм яг бэлгийн харилцаанд ороход эхнэр гэнэ найз охин одоо хүсээгүй ч юм уу яг харилцаагаа дуусгах гад байвал найз залуунд тодорхой хугацаанд бас хүлээх хэрэгтэй шүү гэж магадгүй байхгүй тийм. Тэгэхээр энэ ч гэсэн чи бэлэн байх хэрэгтэй гэсэн. Окей. All right. Өөр асуулт байгаа юу? Өөр асуулт байгаа юу? байгаа юу? Байхгүй бол дуусах юм да. За тэгэд өнөөдрийн дугаараар тав хүндээ аутизмын талаар ярилаа. Тэгээд бүтээрийн бас ярьж чадаагүй өнцөг ярьж чадаагүй зүйл байвал бас тав хүн бидэнд мессеж комент хийсгэр бас үлдээж болно тий. Тэгээд мөн дээрэс нь манай нэнэ хэллээ бүтээр дугааруудынхаа сэдвүүдийг өөртөө хоорондоо ярилцжгаад зарим хэрэгтэй гэсэн сэдвүүдийг авдаг зарим нь одоо энийг ярил бас сонирхолтой мэн гэдгийг авдаг. Мөн дээрэс нь сонсогч та бүхнийхэн одоо бүтэн тэ баг хагас жил ярьсан тэ та дугаараа сэдв байвал өгөөрэ гэж бас гэтээ бас нилээ хэдэн хүмүүс сэдвийн талаар санал болгосноос хамгийн анхудаа одоо сонсогчийн аутизмын талаар ингэж ярьлаа. Тэгээд сэдвийн одоо нэр өгсөн тэ сэтэл өгсөн бүх хүмүүстээ баярлалаа. Тэ. За тэгээд энд хүрээд өндөрлөе тэ. Өндөрч мөндрөлдөг болчихсон байсан. Хурал өндөрлөх гэдэг юм яах гэдэг нь. Окей, за тэгээд энэ хүртэл сонссон андердог сонсогчдод бүгдэнд нь баярлалаа. Хайртай шүү. Тэгээд бүгдэнд нь тэгээд энэ одоо цаг үед бол бие бинийгээ хайрлах хэрэгтэй. Тэгээд бие бинийгээ хөндлөх хэрэгтэй. Бие бинийгээ ер нь аль болох үнсэх хэрэгтэй гэдэг. Гин үнсээд ордог хэрэгтэй. Тэ. Тэгээд бид бүхний одоо подкастнтай одоо хамт байгаа та бүхэндээ үргэлж талархдаг шүү. Тэ. Нэнэ баруу ер нь тэгээд бас Америк улсад тэ Вашингтон ДС хотод бас хүчин авахгүй энэ подкастаа бас үргэлжлүүлээд ингээд сайн хийгээ явах талаар аль талтай чармаах болно гэдэг бүдрэ хамтдаа чармаацгаая тийм чармаацгаая тэгээд чармаацгаая гэдэг дуусахгүй хэрвээ та бүхэн хичээл сургууль ажил төрөл чинь одоо амраад тийм эсвэл карантинлэгдаад гэр орондоо байгаа бол гэртээ сайхан одоо гэртээ амарж ийн гэж байхгүйгээр сайхан одоо шин юм уншдаг тийм эсвэл гоё ном уншаад хэл усаа сайжруулдаг ч юм уу эсвэл тийм ур чадвар ахиулдаг шин чадвар эзэмшдэг ч юм уу тиймэрхүү байдлаар өөртөө илүү их гоё ажиллах цаг хугацаа гэж бас үзээсэй гэж уриалж байна те. Яг үн те. Өш найз нэг одоо яг төсөлд нэг юм ээ. Хойло би дээр бас энэ санааг хэлээч яас айгуу дэмжижсэн штэ те. Хойло энэ дугаар дээр бас хэлчихэ нөгөө бид манай подкастын одоо сонсож байгаа бүх сонсогч нар бол ер нь бол андердог гэдэг ойлголтыг бол бүгд мэддэг болсон тийм. Тэгээ бид нар чинь бүгд өөрсдөө андердог хүмүүс тийм. Тэгээ яг өөрсдийнхөө амьдралд энэ тохиолдсон тийм. Одоо яг чаленж хийсэн яг тэр андердог тэр түүхээсээ бидэнтэй хуваалцаж тийм. Андердог пэйж бол андердог одоо инстаграмын тэр мессенжер бидэнтэй айгүй гоё байдлаар ингээд бидэнтэй хуваалцвал бид нар тэр мэдээллийг одоо аваад тийм. Тэгээ таны зөвшөөрлтөөр тийм мэдээж аваад энийг ингээд гоё хөвлүүлээд ийм гоё тохимол юм жижигхэн юм андердог хүмүүсийн түүхтэй тийм жижигхэн тийм нам түүх ном тийм яг үн тийм ном гаргахул ямар вэ гэсэн санаа бид чамд хэлжсэн тийм ер нь ойлоос энийг гоё уриалчилт тийм тэгээ жилийн хугацаанд ч юм ингээд цугларсан тэр зүйлүүд ойл өөртөө гэсэн оруулаад тэгээд ийм андердог залууч уншихад амар богнох нь ч гэж болж тийм би ингээд най зөхөнтэйгоо тий 3 сар ингээд ингэсний дараа би андердог болсон гэдэг. За энэ зөв сонирхдог байсан шүү. Батлаа шүү дээ. Дотны харилцаанд орж андердог болсон гэхээр. За яг зөвөр ийм байж болно л таа мэдээж окей. За тэгээд гих мэт гэхдээ мэдээж энийг бодлоо арай жоохон сериус байх хэрэгтэй тий арай жоохон сериус байх хэрэгтэй л гэж. Тий хэрвээ яг ийм санаа байгаа шүү хэрвээ дэмжүүл бас та хүн коммент хийсгээр үлдээгээрэй. Тий бодчих байна. За тэгээд энд хүрээд подкаст тань жаргаж жаргаж үү. За тэгээд
өөрөө гоёлээ тусгай. За тэг хамтдаа хэлцгээе өөрөө. За бүгдээрээ гоё чангаар хашгиран хэлцгээе. За ингээд бүгдээрээ хамтдаа Underdogs болцгоо. Их өөрс найвар. Мастеринг гэдэг. Дахин ганцлж. За тэгээ чанга хэлээ. За 1 2 3 и бүгдээрээ хамт. Яра яа нэг үү. За тэг. За 1 2 3 и хамтдаа Underdogs болцгоо. За бас сигээс нэг 10 их үү. 10 days.